Өмнөх студийн уран бүтээлч авт олон Монголын үндэсний эх орон Дэлвэстэй хамтран уудам дэлгэр Монгол эх орны минь алс уран алтай нутгаас энэхүү нэвтрүүлгээ бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За билийн хөдөлгөөний тооллын 17 дугаар жарны ургуулагч чимэг шоронгохоо жилийн зуны дөрвөн ширхэгчин могоо сарын шинийн нэгний өлцөө өчрөд үрдсэн бэлэг цан өдөр буюу 2019 дугаар оны 5 дугаар сарын 5-ны өдөр Говьвалтай аймгийн Самдгийн магнез сүрэн дэргүүтээ 2018 оны Монгол улсын шилдгийн шилдэг салбар холбоогоор шалгарсан Алтай хөлөг мөрөн спорт уяачдын холбооны санал наашлагын дагуу Говьвалтай аймгийн засаг даргын захирамжаар Говьвалтай аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагдаж буй засаг таны хурд 2019 аймгийн өмнөд улсын хурдан бардын уралдааныг ийхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За Говьвалтай аймгийн Эрдэнэ сум гэдэг бол эх орны 332 сумдаас газар нутгийнхаа хэмжээгээр 2 дугаар тэрмэлэгдэг ийм одоо сайхан нутаг байгаа. За Алтай нурууны төгсгөл их говийн баруун хойд хэсэг. За баруун талаараа өөрийн аймгийн цогцсомтой хил залгаа оршдог бол хойд талаараа Бигэр сумтай. За зүүн талаараа Говьвалтай аймгийн Чандаман сумтай. Урд талаараа Баян хонгор аймгийн Баян өндөр сум болон бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өртөө засаг орны Ганьсуу мөчтэй хилэн оршдог ийм хилийн одоо сайхан нутаг байгаа. За энэ нутаг бол одоо яахан аргагүй одоо Алдартан гавьяатнуудын өлгий сайхан нутаг. Монголын хурдан мөрний дүүхэнд Монгол улсын алдарт байж Баатрин шимгай Монгол улсын алдарт байж Чулуунбаатарын лавг эсрэг одоо нарийн дэргүүтэй олон сайхан эрдэм төгс уяачид энэ нутгаас өрн гарсан байдаг. Ингээд Говьвалтай аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагдаж буй засаг таны хурд 2019 аймгийн өмнөд улсын хурдан мөрдийн уралдаан их насны мөрдийн уралдаанаар эхэлж газраас сугдарсан 80 хурдан шандас өмнө эхүүд энэ өдрийн мэр цэнгэл нааданд алтан доосон өргөж хүлгийн шандас шалгахаар гарааны зурхаараа хөдөлсөн байгаа дурган мөчийг үзэгчтэй охин дэлдэн гарч байна. За Говьвалтай аймгийн Эрдэнэ сумаас одоо Монгол улсын хамгийн олон малтай хүн Эрдэнэ сумын мөрөн спорт уяачдын холбооны дөрвөн Монгол улсын говьяд малчин Авир Мэдгой байна. Монгол улсын анхны сайн малчин Бичингой. За мөн одоо Монгол улсын зан батлагын Сурнзамбалд нарын дэргүүтэй олон сайхан алдартан говьяднууд одоо дөрөн гарсан ийм ариун мэйлэг түүхийн өлгий сайхан нутаг байгаа. За ингээд 2018 оны Монгол улсын шилдгийн шилдэг салбар холбоо Алтай хөлөг мөрөн спорт уяачдын холбооны санал санаачлагаар Говьвалтай аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагдж буй засаг таны хурд 2019 аймгийн өмнөд улсын хурдан мөрдийн уралдааны их насны мэргараныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас зулгарсан 80 хурдан өмнө эхүүд ийхүү гандар өвн дуурайгараа газар өмбөртөн энэ өдрийн нэнгэрдэр алтан доосон өргөж байгаа нэ. За ингээд их насны мөр дөнгөж эргэсэн байгаа Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Гаазрунгийн ариун болтын хурдан саардмар цаадлаар нь хөшөөлгөө гарч байгаад наадлаар нь сайхан шаргамар одоо хөшөөлгөж байгаа Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Лувсан зэрэмгийн болтын хурдан шаргамар байна. За ингээд их насны мөрдийн уралдаан дөнгөж эргээд одоо зул задарч эхлэхэд аймгийн Зэнкэр сумын хөвгөд Монгол улсын алдарт яаж жаахан нэмнэн зүрэнгийн унаган одоо Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Гаазрунгийн ариун болтын хурдан авраг саарламар их насны мөрдийн уралдааныг хөтөлж эхэллээ. Ам хөтөн дээр Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт яаж урт хоёрын хурдан туулай хар гэдэг мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Айргийн гурав дээр гараад ирсэн жижигхэн харамр Говьвалтай аймгийн Бигэр сумын яаж Амгалангийн хурдан хармар за өнгөний хоёр мөрний зөв талаар нь нэвхэн дуулаад хошуу өлгөж эхэллээ. Энэ бол одоо нутаг унган мөр байгаа орон нутагтаа олон дөрвүүлж харагдсан ийм одоо хурдан мөр Говьвалтай аймгийн Бигэр сумын яаж Амгалангийн хурдан хармар за Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Гаазрунгийн ариун болтын хурдан авраг саардмар Баян хонгор аймгийн Баян цагаан сумын урт хоёрын хурдан дуулай хармар за араас нь одоо сайхан хонгор мөр ороод ирсэн. Энэ хонгор мөр одоо Говьвалтай аймгийн зурц сумын Мандах нарангийн хурдан хонгор мөр байна. Энэ эдэн мөрний хамгийн наадлаар нь 77 номертэй мөрцөн ухаан хонгор мөр ороод ирсэн байгаа. 2018 оны Монгол улсын шилдгийн шилдэг салбар холбоо Говьвалтай аймгийн Алтай хөлөг мөрөн спорт уяачдын холбооны нарийн бичгийн дарга Нимаживын доноо хурдан хонгор мөр орж ирсэн уршилж байгаа. Цаадлаар нь Говьвалтай аймгийн Жаргалан сумын Гандамрын хурдан хээрмөр орж ирсэн уршиллаа. За мөн одоо энэ ардлаас шарт хэлнэтэй сайхан хүрэммөр одоо орж ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ хүрэммөр өнөөдрийн ард нь олон одоо дээгүүрхэн уралдаг таамагтай байсан. Ийм одоо хурдмөр байгаа Баян хонгор аймгийн Баян нэг сумын уяач амар жаргалын хурдан зээлмэр гараад ирсэн. За ингээд өнгөний тавтан мөрийг одоо өнөөдөр үзэгчтэй охиндээ сайхан харуулж байна. Говьвалтай аймгийн Бигэр сумын уяач Амгалангийн хурдан хармар хөтөлсөн яваарай. Ам хөтөн дээр Эрдэнэ сумын аймгийн алдарт уяач Гаазрунгийн ариун болтын авраг саарламар айргийн гурав дээр Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт уяач урт хоёрын хурдан дуулай хармар за мөн одоо цогц сумын Мандах нарангийн хурдан хонгормор түүний ард тал дээр нь Баян хонгор аймгийн Говьвалтай аймгийн Бигэр сумын сүр орлын жаргалын хурдан хээрмөр орж иржээ. За мөн одоо энэ ард талаас одоо сайхан цээжнэтэй зээлмэр Баян хонгор аймгийн Баян нэг сумын амар жаргалын хурдан зээлмэр ороод ирсэн бол битүү нэмнэтэй Говьвалтай аймгийн Жаргалан сумын номерын хурдан хээрмөр ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. За 69 номертэй мөрцөн ногоон алга овцтой хөхөдтэй хээрмөр энэ Монгол улсын говьяд малчин Авир Мэдгой хурдан Сартхэр гэдэг мөртэй тун адилхан орж ирсэн бол за аймгийн одоо мөрөн спорт уяачдын холбооны нарийн бичгийн дарга Нимаживын доноо хурдан хонгормор 77 номертэй за буруу талд нь Говьвалтай
аймгийн зээл сумын болцохын хурдан хонгормор ороод ирсэн өшөөлж байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа хулмар Баян хонгор аймгийн Шинжин сумын яаж Хүрлбаатарын хурдан хулмар орж ирсэн байна. За морь дэргэнгүүд одоо хөшөөлгөөр гарч байсан. Говьролтой аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт үе Лувсан дэрэнгийн болтын хурдан шаргамар Ари хэдмөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн өшөөлж байгаа. Түүний ард талд Говьролтой аймгийн Жандаман сумын Шаргнэмбуугийн хурдан зэдмэр орж ирсэн байна. 33 номертой мөрцөн хүрэн дээлтэй хөөхөд хонгор уурламраас одоо ороод ирсэн Говьролтой аймгийн Жандаман сумын яаж Нацгийн алтан гэрлийн хурдан хонгор уурламар орж иржээ. Энэ хэдмөрний өнгөн дээр ногоон зэжнэтэй сайхан хол халдмар одоо гараад ирсэн өшөөлж байгаа. Энэ бол Говьролтой аймгийн Жандаман сумын Даваасрынгийн хурдан хол халдмар байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа хэрмэр Говьролтой аймгийн Эрдэнэ сумын мөрөн спорт уяжлын холбооны дөргөө Монгол улсын говьяд малчин авир мэдгэн хурдан хэрмэр гарч иржээ. Монгол улсын хамгийн олон малтай хүн авир мэдгэн хурдан хэрмэр гараад ирсэн. Түүнийг нартал дээр сайхан цэнхэр хамгаалтын малгайтай хөөхөд хармар одоо орж ирсэн байгаа харагдж байна. Говьролтой аймгийн алтай сумын Пүрүдэрчийн хурдан хармар байна. За мөн одоо хардлаас нь Говьролтой аймгийн Эрдэнэ сумын иргэдийн хурлын дарга Доноо хурдан ширэг гэдэг мөр одоо орж ирсэн өшөж харагдлаа. Доноо аймгийн хурдан мөр ширэгмөр аймаг сумар нутагт олон дөрвөлж харагдсан ийм одоо аврагмар байгаа. За битүү ногоон өмнөдөө сайхан хонгормор урьдчилаад байна. Баян хонгор аймгийн Баян өндөр сумын яаж Маамуугийн жиргал сайхны хурдан хонгормор мөн одоо өтүрийн хэдмэрэн дээр гарч ирсэн болтой байна. За 20-ийн мэгцаагаар одоо ахар духандалтай гөхөлтэй сайхан хөхүүр нөмөр мэдэн гэрчтэйгэн өршөлж байгаа үзэгчтэй ахын далдан гарч байна. За Говьролтой аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагдаж буй аймгийн өмнөдийн хурдан мөрдийн уралдаан бол одоо Сандгийн магнез өрн дэргүүнтэй алтай хөдөлмөрийн спорт уяжлын холбооны саналын дагуу аймгийн засаг даргын захирамжаар зохион байгуулагдаж байгаа. За битүү нэмнэтэй хонгормор бол одоо Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Маамуугийн жиргал сайхны хурдан хонгормор аймгийн мөрөн спорт уяжлын холбооны нарийн бичгийн дарга Нимаживын доноо хурдан хонгормор одоо дундалд нь байгаа. За өнгөн дээр нь одоо цэнхэр утастай хөөхөдтэй сайхан нарийнхан дуу хармар нэг одоо гарч ирсэн байна. За арматаар яваад мөрдүүдийг сайхан харуулсан бол аймгийн алдарт үеж Говьролтой аймгийн Эрдэнэ сумын Лувсан дэрэнгийн болтын хурдан шаргамар энэ хэдмэрний хамгийн ард талд нь байгаа авир мэдгэн хурдан Сартер гэдэг мөртэй тун адилхамар 3 мөрний дундалд нь урьдчилаад байгаа. Баян хонгор аймгийн Шинжин сумын Хүрлбаатарын хурдан хулмар байна. За энэ хэдмэрний хамгийн наадалд нь гараад ирсэн хул халдсан мөр бол одоо Говьролтой аймгийн Жандаман сумын яаж Даваасрынгийн хурдан хул халдсан гэдэг мөр одоо гарч ирсэн урьдчилж байгаа. Дундалд нь бол одоо Говьролтой аймгийн Жиргалан сумын Гандумрын хурдан хэрмэр байгаа. За мөн одоо хамгийн цаадалд нь яваад байгаа хүрэн мөр Баян хонгор аймгийн Баянлиг сумын уяаж амар жиргалын хурдан зэрлмөртэй тун адилхамар одоо гарч ирсэн урьдчилж байгаа. За энэ хэдмэрний хамгийн ард талд нь яваад байгаа тодулаан шир утастай хөөхөдтэй сайхан хонгормор бол Говьролтой аймгийн зээл сумын яаж болцохын хурдан хонгормор өнгөн дээр нь явж байгаа улаан халаг утастай хөөхөдтэй сайхан хэрмэр гарсан цагаасаа дэрхэн дурлаад байгаа Говьролтой аймгийн Бэгэр сумын яаж ад жиргалын хурдан хэрмэр 38 номертой марцсан. Мөн одоо Говьролтой аймгийн Зогц сумын Мандах нарангийн хурдан хонгормор өршөлж байгаа хонгорморных нь өнгөн дээр цэнхэр гүрдэгтэй хөөхөдтэй сайхан хармар гараад ирсэн. Энэ бол одоо Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт байж урт хоёрын дуулын хар гэдэг мөрөө Хинтээ аймгийн Мэрхийн сангийн аж ахуйн Батбаатар гэдэг хүний одоо уран одоо аймгийн бүсэд 1-2 харагдсан. Энэ дэлгэсний харагдаж байгаа Гаазрынгийн ариун болтын хурдан авраг саарламар аймаг сумор нутагтаа нэг 60 гаруй харагдаж дөрүүлээд байгаа. Харахгүй одоо алтай нутгийн авраг түмэн нэхүүдийн нэг. За ингээд Эрдэнэ сумандаа зохион байгуулагдаж буй аймгийн өмнөд засгийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдааны аман хүзүүн дээр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За чон дуухан хийстэй одоо саарламар одоо харахгүй одоо энэ нутаг дархлагдсан юм одоо хурдан түмэн эхэ. Энэ хэдэн мөрний өнгөн дээр одоо жижигхэн хармар уршлаад байгаа. Говьролтой аймгийн Бэгэр сумын яаж амгалангийн хар гэдэг мөр бол одоо нэлээд зэрэгэн одоо хөтөлсөн хэвээр юм аа. За энэ бол одоо нутаг унган мөр байгаа. За энэ олон хурдан сайхан түмэн эхүүдийг автай нутаг тэнцсэн амгалангийн хар гэдэг мөр бол одоо зэрэгэн сайхан хөтлөөд байгааг үзэгчтэй охин харж байгаа. Аран аймгийн Зэгэр сумын Монгол улсын алдарт үе түмэн олондоо жаахан хэмээн алдарсан дамнин сүрэнгэн унган одоо Гаазрынгийн ариун болтын авраг саарламар аман хөзүүн дээр. За айргийн урав дээр Говьролтой аймгийн Зогц сумын Мандах нарангийн хурдан хонгормор ороод ирсэн байгаа бол айргийн дөрөв дээр Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт үеж урт хоёрын дуулын хар гэдэг мөр одоо гарч ирсэн. Хан Хинтээ аймгийн Мэрхийн сангийн аж ахуйн хадуу байгаа. За үзүүрийн хоёр мөр бол одоо арийнхаа мөрдөөс жаахан зэрэгэн хоорондоо бас одоо нэлээд хөндийхэн байгаа. За ариун болтын авраг саарл гэдэг мөр бол одоо аргагүй өнөөдрийн наадам тус одоо нэлээд дээгүүрхэн уралдаг таамагтай байсан ийм одоо мөр байгаа. За ингээд өнгөний хармарны дохилыг өнөөдөр үзэгчтэй охиндээ харуулж байна. Говьролтой аймгийн Бэгэр сумын уяаж амгалангийн хурдан хармар орон нутагтаа бас одоо олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. Энэ бол одоо алтай нутгийн унган түмэн эхэ. За Говьролтой аймгаас бол одоо Монгол улсын тодмонлоо байж ах トゥ хоёр тодмонлоо Максийн одоо Цэрэнжигмэд Давгдэрчин Ганбаатар нар байна. Мөн одоо Монгол улсын тодмонлоо байж Туанжуун ган нөмөр Монгол улсын тодмонлоо байж Савгийн Батмонг нарын дэргөөтэй олон сайхан алдарт манлаа байж одоо төрөн гарсан байдаг. За Монгол улсын алдарт байж Эрдэнэ сумаас гэтэл одоо хоёр төрөн гарсан байдгийг гэдэг одоо үзэгчтэй ахундаа дөрөнд болгосон. Ингээ Говьролтой аймгийн Бэгэр сумын байж амгалангийн хурдан хармар их насны мөрдийн уралдааныг хөтөлсөн яваарэ. Эрдэнэ сумын аймгийн алдарт байж Гаазрынгийн ариун болтын хурдан авраг саарламар аман хөзүүн дээр цаадлаар Зогц сумын Мандах нарангийн хурдан хонгормор орж ирсэн байгаа бол Говьролтой аймгийн Бэгэр сумын сүр орлын ад жиргалын хурдан хэрмэр айргийн дөрөв дээр Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт байж урт хоёрын дуулын хармар
За харморны уруудлаар болцохын хурдан хонгормор жургасан бол Баян хонгор аймгийн Шинжинсмийн Хүрд Баатарын хурдан холмор энэ одоо дэлгэсний харагдаад өнгөрлөө. Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт туяа Лувсандрын болтын хурдан шаргамар бас л одоо орон нутагтаа олон дөрвөлж харагдсан авраг одоо их насны мөр байгаа. Араас одоо улаан ширвцтай өгөхөд гөхөлтэй хонгор халдсан орж ирлээ. Говьвалтай аймгийн Бигэр сумын уяаж ишүүгийн эдлэшийн хурдан хонгор халдсан орж ирсэн байна. Энэ хамгийн наадлаар нь цагаан зэжнэтэй гөхөлтэй холмороос одоо ороод ирсэн Говьвалтай аймгийн Жандман сумын Гантиг эрдний хурдан хол гэж Дундгой аймгийн Эрдэнэ сумын хонгон хурдан холмор орж ирсэн байна. Өнгөн дээр нь 33 номертой мөрсөн хуулын уралмор бол Говьвалтай аймгийн Жандман сумын Нацгийн алтан гэрлийн хурдан хол уралмор юм байна. Хамгийн заадлаар нь цэнхэр зэжнэтэй сайхан хармороос одоо уршилж байгаа үзэгчтэй охин харлаа. Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын алтан магны хурдан хармор байна. Эмэгтэй хүүхэдтэй сайхан зээрдмөр одоо энэ наадлаар уршлаа. Говьвалтай аймгийн Жандман сумын Шаравнамбогийн хурдан зээрдмөр. За Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Маамугийн жаргал сайхны хурдан хонгормор битүү ногоо нэмнэтэй гараадсан бол энэ ардлаас ягаан зэжнэтэй одоо ухаамар уршилаа. Говьвалтай аймгийн дэлгэр сумын Давгдөржи ухаа гэдэг мөр мэдээ хойхон налаас гарч ирээд эрчтэйгийн мүзүүрийн адсан мөртөө ирээд нийлж байгаа одоо үзэгчтэй охин харж байна. За өнгөний хэдэн мөрөн дээр одоо цэнхэр уцтай хүүхэдтэй хармар залгаж байгаа харагдж байна. 2018 оны Монгол улсын шилдэг салбар холбоо Алтан хөлбөмбөрийн спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Нимаживын доной хурдан хүрэн мөрний нэтэн мөрний хөнгөн дээр гарч ирсэн бол Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын мөрийн спорт уяжтын холбооны дөрвөө Монгол улсын говьяд малчин авир мэдгөө хурдан фермер нь одоо тэр тод ширвцтай хүүхэдтэй урьдчилаад байгаа харагдаж байна. Наадад нь тод улаан ширвцтай хүүхэдтэй бор ширгамар гараад ирсэн байгаа. За энэ бол одоо Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын иргэдийн хурлын дарга Доной аймгийн хурдан бор ширгамараа түүнийхэн заадалт нь Говьвалтай аймгийн Алтай сумын Пүрвдөржи хурдан хар гэсэн юм дөрвөн мөр бол одоо дэлгэсний харагдаж байна. За энэ дөрвөн мөр бас л одоо энэ засаг тааны захтай хурдан их насны мөрдүүд одоо гараад ирсэн байгааг үзэгчтэй охин бол одоо тардан харлаа. За ари хэдэн мөрнийхэн өнгөн дээр сайхан халдсан мөр нэг одоо орж ирсэн Говьвалтай аймгийн Жандман сумын Баяр магнаа халдсан гэдэг мөр одоо орж ирсэн бол Баян хонгороос ирсэн хурдан зоохормороос одоо ороод ирсэн байна. Энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр одоо сайхан хар мөр нэг одоо гарч ирсэн учраас Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын Алтан магны хурдан хэрмөр орж иржээ. Алтан магны хурдан хэрмөрнийхэн ардал дээр бараа нэмнэтэй хүрэн мөр нэг одоо ороод ирсэн учраас харагдаж байна. За энэ хүрэн мөр чинь одоо юусэн бэлээ? Бараа нэмнэтэй хүрэн мөр Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Идэрмөнгийн дүүгүүр хүрэн гэдэг мөр мордож ирсэн. Түүнтэй одоо тун адилхан мөр одоо гараад ирсэн байна. Говьвалтай аймгийн дэлгэр сумын гуйлан тусганы уяаж будын саарлалаг гэдэг мөрөөс одоо ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. Говьвалтай аймгийн жаргалан сумын ган нөмрийн хурдан хэрмөр тархин дурлаад байсан дээр хамгийн цаадалд нь одоо битүү нэмнэтэй урьдчилаад байгаа. За наадалд нь одоо ногоон алдаг өвчтэй хүүхэдтэй авир мэдвэн сарт хэр гэдэг мөртөө тун адилхан мөр одоо гараад ирсэн урьдчилаад байгаатай үзэгчтэй. За гуйлан тусганы уяаж будын хурдан саарлалаг мөр одоо энэ хэдэн мөрний 3 дээр гараад ирсэн уршилж байгаа. Ягаан зэжнэтэй сайхан хүрэн мөр одоо гараад ирсэн уршилж байна. За энэ хүрэн мөр өнөөдрийн нааданд одоо дээгүүрхэн уралдах таамагтай байсан ийм одоо хурдан мөр Говьвалтай аймгийн Бигэр сумын жаргал тогтцын хурдан хүрэн гэдэг мөр гарч иржээ. Говьвалтай аймгийн жаргалан сумын ган нөмрийн хурдан хэрмөр одоо энэ дэлгэсний харагдаж байна. За энэ наадамтай зэрэгцээд бол одоо Говьвалтай аймгийн Шаргал суманд аймгийн Хойд усны хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдаж байгаа. Өмнөд усны хурдан мөрдийн уралдаанд газар асууларсан 82 хурдан шандус төмөн нөхөд одоо хүлгийн шандус шалгаж байгаа. За бараа нэмнэтэй сайхан зээлдүр гараад ирсэн Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Идэрмөнгийн дүүгүүр хүрэн гэдэг мөртөө тун адилхан мөр одоо гарч ирсэн урьдчилаад байгаадаа Баян өндөрөөс ирсэн хурдан цоохормор одоо сая яригдаад өнгөрлөө. Энэ хэдэн мөрний хамгийн цаадалд нь Алтай сумын Пүрвдөржи хурдан хармор одоо гараад ирсэн байна. Мөн одоо цэнхралаг өвчтэй хүүхэдтэй сайхан хэрмөр одоо Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын Алтан магны хурдан хэр гэдэг мөр одоо гараад ирсэн. Авир мэдгөө хурдан авраг хэрмөр энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан халдсан мөр бол Говьвалтай аймгийн Жандман сумын Баяр магны хурдан халдсан мөр юм байгаа юм. За энэ наагур яваад 33 номертой мөрсөн хол бууралмөр бол одоо Говьвалтай аймгийн Жандман сумын яаж Нацгийн алтан гэрлийн хурдан бууралмороо. За мөн одоо аймгийн алдарт туяа Лувсандрын болтын хурдан шаргамар байгаа. Өнгөн дээр нь Говьвалтай аймгийн Алтан хөлбөмбөрийн спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Доной хурдан хүрэн мөр одоо гараад ирсэн байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа ягаан зэжнэтэй сайхан ухаан хондомор бол одоо Говьвалтай аймгийн дэлгэр сумын яаш Давгдөржи хурдан хондомороо. За 1996 онд одоо Говьвалтай аймгийн дэлгэр суманд одоо Алтай баруун бүсийн шиг наадам гэдэг зохион байгуулагдаж байсан дүүхтэй байгаа юм. За цэнхэр зэжнэтэй хараатайхан шуухан хар ногоомор нэг одоо орж ирсэн байна да. За өнөөдрийн наадамд энэ одоо хар ногоомор нэлээд дээгүүрхэн очиж уралдах нэ. Энэ хармор бол одоо Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Хүрэл сүхийн хурдан хар гэдэг мөр гарч ирсэн байна. За энэ хэдэн мөрний хамгийн заадалд нь тод улаан ширвцтай өгөхөд хонгор халдсан мөр Говьвалтай аймгийн Бигэр сумын Ишүүгийн эдлэшийн хурдан хонгор халдсан мөрөө Хинтэн аймгийн Нөрвөлөн сумын унаган адуу байгаа. Цагаан зэжнэтэй холмороос одоо Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын унаган адуу Говьвалтай аймгийн Жандман сумын Гантиг эрдний хурдан холмор орж ирсэн урьдчилж байгаа бол Баян хонгор аймгийн Шинжин сумын Хүрд Баатарын хурдан холмор мөн одоо үзүүрийн хэдэн мөрөн дээр нэлсэн. Энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр Говьвалтай аймгийн цогц сумын Мандаг нарангийн хурдан хонгор мөр урьдчилаад байгаа. Мандаг нарангийн хурдан хонгор мөрний зөв талаар нь дуулаад Говьвалтай аймгийн Бигэр сумын Ишүүгийн эдлэшийн хурдан хонгор халдсан мөр одоо энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр одоо гарч ирсэн байна. Сумын нааданд
3 дөрүүлж за аймаг сумын одоо тэгшмэр тэнгэр наадмуудаар мөн одоо 3 дөрүүлсэн гэсэн байхаа. Энэ эдэмбэрнийх нь одоо ард талд яваад байгаа. Толин зартай хамарцгаа сайхан хулмөр одоо урьдаад байгаа. Энэ бол Говьолтой аймгийн Жандман сумын даваа сүрэнгийн хурдан хул алдсан мөр. За цаад алд нь одоо гарсан цагаас эхэл сайхан дарханд дурлсан Баян-Онгор аймгийн Баян-Цагаан сумын аймгийн алдарт байж урт хоёрын дуулын хар гэдэг мөр гарч ирсэн бол Говьолтой аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт байж гац сүрэнгийн Арвамбалтын аврагаас ардамар айргийн урав дээр ам хөдөлгөөн дээр нь Говьолтой аймгийн Бэгэр сумын яаж ад жаргалын хурдан хэрмэр одоо гарч ирсэн байна. Сүрэн хурлын ад жаргалын хэр гэж одоо бүртгэл дээр бүртгэсэн 38 номертой барьсан хэрмэр ам хөдөлгөөн дээр гараад ирсэн. Араан аймгийн Зэнгэр сумын Монгол улсын алдарт байж жаахан даймаа гэж 2007 оны Монголын шинэ хурдан барьсан их хурд уралдаанд 2 хэрмэр түрүү ам хөдөлгөөр нь хурдлуулж ирсэн эрдэмтэй сайхан уяач хүн байдаг. Тэр хүний одоо унаган одоо Арвамбалтын саарламар айргийн урав дээр одоо урьдаад байгаа. За мөн одоо Говьолтой аймгийн Жандман сумын даваа сүрэнгийн хурдан хонгор халдсан мөр одоо айргийн дөрөв дээр цаад алд нь Баян-Онгор аймгийн Баян-Цагаан сумын аймгийн алдарт байж урт хоёрын дуулын хар гэж Хэнтэй аймгийн Мэрхийн сангийн аж ахуйн Батбаатарын одоо унаган адуу аймгийн бүсэд 1-4 2 харагдсан толин зартай хурдан хармар бол одоо тасарсан дөрвөн ард тал дээр 5-6 дээр холбоотой яваад байгаа. Зөв талд нь даваа сүрэнгийн хурдан хул халдсан мөр гараад ирсэн байгаа. За энэ дэлгэсний харагдж байгаа хонгор халдсан мөр бол одоо Говьолтой аймгийн Бэгэр сумын адил бишийн хурдан хонгор халдсан мөр мөн одоо Баян-Онгор аймгийн Шинжин сумын Хүрлбаатарын хурдан хулмар түүнийх нь ард тал дээр Говьолтой аймгийн Жандман сумын Гантиг эрдний хурдан хонгормор орж ирсэн байгаа бол Говьолтой аймгийн Зогц сумын Мандах нарангийн хурдан хонгормор ари хэдэнбэрнийх нь өнгөн дээр байна. Говьолтой аймгийн Цээл сумын Болцгийн хурдан хонгормор түүний ард тал дээр Тодулаан шар хувцастай хүүхэдтэй гараад ирсэн байна. Энэ хэдэнбэрний наадалд нь одоо өшөөлдөд байгаа эмэгтэй хүүхэдтэй сайхан зээрдмөр бол одоо Говьолтой аймгийн Жандман сумын Шарвнамбогийн хурдан зээрдмэрийн байгаа юм үзэгчтэй. За нөгөө Доноо юмби хурдан шаргамөр одоо энэ хэдэнбэрний өнгөн дээр байгаа харагдаж байна да. Говьолтой аймгийн за энэ нөгөө Болдын хурдан шаргамөр байна. Говьолтой аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт бай Лувсан зэрэнгийн Болдын хурдан шаргамөр за Доноо юмби хурдан шаргамөр за энэ нөгөө Баян-Хонгорын хурдан зоохормор энэ ороод ирсэн байгааг одоо үзэгчтэй авах харж байна. За араас одоо 10 номертэй мөрдсөн сайхан нарийнхан дуу хармар нэлээд гэрчтэйхэн одоо дөөлөх нэ. За энэ хармар бол одоо Говьолтой аймгийн Цогц сумын яаж Дөрвсрэнгийн Батмагнаа хурдан хармар байна. Цогц сумын Дөрвсрэнгийн Батмагнаа хурдан хармар байгаа. За мөн одоо Говьолтой аймгийн Бэгэр сумын Жаргал тогтгийн хурдан өрмөр за 33 номертой мөрдсөн Алтан гэрлийн хонгор удамар жаахан одоо ойшилж багш шиг байна. Баян-Онгор аймгийн Баян өндөр сумын Идэр мөнгөний дүүгүр хүрэн гэдэг мөр сая одоо харагдаад өнгөрлөө. За мөн одоо Говьолтой аймгийн Алтай сумын Бүрөвдөрчийн хурдан хармар дээр хамгийн саад алдан өрсөлдөд байгаа харагдаж байна. За Бэгэр сумын Жаргал тогтгийн хурдан хүрмөр ягаан зэжнэтэй энэ хэдмөрний одоо ари хэдмөрнийхөө өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. За нэг 25-6-гийн багцаагаар явж байгаа мөрдүүдийг үзэгчтэй охиндоо сайхан харууллаа. Говьолтой аймгийн Сангийн Магнаа сүрэн тэргүүнтэй 2018 оны Монгол улсын шилдэг салбар холбоогоор шалгарсан Алтан хөлбөмбөрийн спорт уяжтын холбооны санс наашрын дагуу Говьолтой аймгийн засаг даргын захирамжаар Эрдэнэ сумын зохион байгуулагч засаг таны урд 2019 аймгийн өмнөд төсвийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрд гарааныхаа 6 газрыг газрын талыг бол одоо нэгэнд өнгөрсөн байгаа. За Эрдэнэ сумын мөрдийн спорт уяжтын холбооны дөрвөө Монгол улсын авьяат малчин авир мэдгүй хурдан хэрмэр сая одоо харагдаад өнгөрлөө. За энэ харамар өнөөдрийн нааданд нэлээд одоо төрж уралдах нэ 10 номертэй мөрдсөн армор араас одоо нэлээд гэрчтэйхэн нөлөөд байгаа. Говьолтой аймгийн Цогц сумын яаж Дөрвсрэнгийн Батмагнаа хурдан хармар байна. За цаад алд нь бол одоо дарханд дурлаад байсан Цээл сумын яаж Болцгийн хурдан хонгормор за аймгийн уяжтын холбооны нарийн бичгийн дарга Доноо хурдан хүрмөр одоо хамгийн заадлаар нь өршлээд байгаа. Нямаживын Доноо хурдан хүрмөр одоо гараад ирсэн байна. За одоо өршлөөд үзүүрийнхээ мөрдүүдийг сайхан одоо харуулнаа. Цээжнээтэй сайхан хэрмэр бол одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн. Өршөлж байгаа Говьолтой аймгийн Жандман сумын Эрдэнэ улрын хурдан хэрмэр харагдаад өнгөрч байгаа шиг байна. Шарамнамбогийн хурдан зээрдмэр мөн одоо гараад ирсэн байгаа. За Чанман сумын Баяр Магнаа хурдан халдсан мөрөөс одоо харагдаад өнгөрлөө. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хул халдсан мөр бол Говьолтой аймгийн Жандман сумын яаж даваа сүрэнгийн хурдан хул халдсан мөрөө. За энэ дэлгэсний харагдаж байгаа хулмөр бас л одоо гарсан цагаас эхэлж дарханд дурлаад байгаа Баян-Хонгор аймгийн Шинжин сумын яаж Хүрлбаатарын хурдан хулмөр юм байгаа юм. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг одоо үзэгчтэй охиндоо очиж сайхан харуулъя. За араас бол одоо синхролыг овцтой үгээдээ хэрмөр ирээд нийлсэн байгаа харагдаж байна. Говьолтой аймгийн Эрдэнэ сумын Алтан багны хурдан хэрмөр цагаан зэжнэтэй жахан уртлаг дуухан навлантай жижигхэн хол хонгормор урьдчилаад байгаа. Говьолтой аймгийн Жандман сумын Гантиг эрдний хонгор гэж Дундгой аймгийн Эрдэнэ сумын Юнаган адуу цаад алд нь Баян-Хонгор аймгийн Баян-Цагаан сумын урт хоёрын хурдан дуулын хармар байгаа. За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр одоо Говьолтой аймгийн Бэгэр сумын Ишгүүгийн адил бишийн хонгор халдсан гэж Хинтэй аймгийн Нөрвөлөн сумын Юнаган хурдан хонгор халдсан мөр орж ирсэн байна. За Гаазрынгийн Арвамбалтын хурдан аврагаас ардмар их насны мөрд одоо төхөөрөмж унгууд одоо хөшөөлгөө гарч байсан ам үзүүн дээр хэвээрээ байгаа. За өнгөн дээр Говьолтой аймгийн Бэгэр сумын уяач Амгалангийн хурдан хармар одоо хөтөлсөн хэвээрээ. За Амгалангийн хурдан хармар Алтай нутагт одоо тэнцсэн адуудаа аргагүй одоо Алтай нутагт хурд төрдийг одоо нэгэн ном баталгаа болж энэ олон сайхан хурдан түмэн өхөөдтэй өнөөдрийн хөр зингэл наадмыг энд тэнцүүхэн одоо
хон олбож уралдалгүй гарсан цагаас эхэлж одоо сайхан хөтөлж уралдаад байгаа. За энэ бол одоо Говьалтай аймгийн Бэгэр сумын яаж Амгалангийн хурдан харамаар Алтай нутагтаа олон дөрвөлж харагдсан хурдан дүмнэх. За Хинтээ аймгийн Нөргөлөн сумын Унаган одоо Ишгүүгийн Адлишийн хонгор халдсамар Арын Хэдмэрний өнгөн дээр Дундгой аймгийн Эрдэнэт сумын Унаган одоо Говьалтай аймгийн Чандман сумын Гантиг Эрдэнэ хурдан хонгормор түүнийх нь ард тал дээр байна. За мөн одоо гарсан цагаас дархин дурлаад байгаа Говьалтай аймгийн Бэгэр сумын ад жаргалын хурдан хэрмэр одоо Үзүүрийн Хэдмэрэн тавиараа. За их насны мөр одоо ингээ барианд орж ирэхэд Говьалтай аймгийн Бэгэр сумын уяаж Адлишийн хонгор халдсан мөр төрүүлээд Амгалангийн хурдан хармар дээр цаагуур далиад ам үзүүлчих шиг боллоо. Гантиг Эрдэнэ хонгормор одоо айргийн 3 дурталж Гаазрынгийн Румбалтын хурдан саармар айргийн 4 дурталлаа. Баянгор аймгийн Баянзаан сумын урт хоёрын дуулай хармар айргийн 5 дурталлаа. Ажргалын хэрмэр 6, Алтанбагны хэрмэр 7, Баянгор аймгийн Шинжин сумын уяаж Хүрл Баатарын хурдан холмор 8 дорох шиг боллоо. За 9 сар баруун нэг имэртийг одоо бүгдээрээ хамтдаа харьцгаая. За Баянгор аймгийн Баян өндөр сумын уяаж Хүрл сүхийн хурдан хармар, Говьалтай аймгийн Чандман сумын Баяр магнаа хурдан халдсамар хоёр одоо холбоотой орж ирсэн. Ингээ Хүрл сүхийн хармар 9, за Баяр магнаа халдсамар 10, Шарван бүүгийн зэрдмар 11, Давгсрынгийн хурдан халдсамар нэлээд дээгүүрхэн орлоо. Хонгор халдсамар, за Дэлгэр сумын Давгдорчийн хурдан хондомроос одоо нэлээд дээгүүрхэн орж ирж байгаа харагдж байна. 10 номертой марсан Алтай сумын энэ нөгөө Дорцрынгийн Батмагнаа хурдан хармар нэлээд дээгүүрхэн Авир мэдгоо хурдан хэрмэроос одоо 20 төгөөлөд орж ирж байна. Алтай сумын Бүрдүрчийн хурдан хармар 17-8 багцаагаар одоо ороод ирж байгаа болоо да. За гарсан цагаас эхэл сайхан дархин дурлсан Говьалтай аймгийн Цогц сумын Мандах нарангийн хурдан хонгормор одоо энэ шогшиж орж ирж байна. За түүнийх нь ардал дээр Говьалтай аймгийн Алтай хөлбөрмөрийн спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Доноо хурдан хөрмөр одоо нэлээд дээгүүрхэн 20-ын багцаагаар орж ирлээ. За ийхүү Говьалтай аймгийн Эрдэнэ сумнан зохион байгуулагдаж буй засаг таны хурд 2019 аймгийн өмнөд төсвийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Сумын хадгалж ажиллаж шүү байна. За хонгор мөрний удам өгсөн. Хинтээ аймгийн Нөргөлөн сумын арайт. Хонгор мөрний амжилт өгнө. Амжилт уу? Сумандаа 3 дөрвөөсөө. За 3 ой дөрвөөсөө. Нодлоо Эрдэнэ сумын 6 дөрвөөсөө. Нийтдээ 6 дөрвөөсөө. Манай сумынхаа эмнэлгийн сургуулийн дөрвөөсөө, Эрдэнэ сумын эмнэлгийн однод дөрвөөсөө. Тэгээ вагна шагнаад нь 7 орсон болоос. Сайхан байна. Ямар наснаас нэг гэж үзэж байна. Энэ мөрийгөө. Бүтэрүүлээд нийлээл өгч гисэн. Хин гэдэг үнэ гадаад үү? Энэ Хинтээ аймгийн Нөргөлөн сумын ИП гэж үнэ хангаадаг сая. Энэ овог нэр гинэ юм. Монгол улсын аврал малч ишгүүгээ ч үнэ ажиллаж хийж юм байна. Бэгрээс ирсэн. Хармар хурдан байна уу? Амаг зүтлээ. За таны одоо хар мөрний амжилт өгшөл Энэ даган цагаас хойш л төрүүлсэн. Миний өөрөө унгамөр. Манай энэ том хүүгэмөр байгаа. өгшлөм Ерөөсөд манай бэгрийн мөр. амжилтууд нь Амжилтууд энэ 11 удаа төрүүлж өгсөн дээ. Энд амаг зүтлээ. Сайхан маань баярлж байна одоо. Сая сумынхаа наадам төрүүлээд ирсэн. Тэгээ хаврын сумын өсөн удаа төрүүлчихэд ирчих. ер нь ажлынхтай хөшөлнөгтэй алуунаас олон тагсан уу? Тагсан миний азаргны оноо ерөөсөө энд миний алтар азар төрүүлжсэн 96 төрүүлжсэн. Тэрний өөрийн байгаа. Тэгээ нутаг адуу ерөөсөө би эндээс авсан одоо байхгүй. Нэг 2 мөр оролдлоо, нэг нь зургааллаа, нэг намайг зүтлээ. За намайг Говьалтай аймгийн Эрдэнэ сумын аймаг алцууч аримд өгдөг юм байна уу. Тэгээ энэ наадамд манай Эрдэнэ сумын сайхан юу болж байна? Хаврын Говьалтай аймгийн урд усын наадам болж байна. Тэгээ энд саарл мөрөөр харин 4-өр ирлээд маш баяртай байна уу. Саарл мөрний удам өгшөл амжилттай. Саарл мөр болохоор зөв Аранга аймгийн Цэнхэр сумын гаралтай мөр байна. Тэгээд аймаг алцууч жаахан баймаа гэд ах унгаад бол та Цэнхэр сумын аймгийн наадамд 2 төрүүлсэн. Тэгээд ер нь аймаг бүсний наадамд 4 орсон. Тэгээд ер нь бол олон орсон мөр юм уу? 30 гаруй төрүүлж 20 гараа гэсэн нийт 60 гараа орж байгаа юм байна. Баянзаан сумын аймаг алдартай байж урт үер гэдэг юм байна. Миний хармаар Хинтээ аймгийн Бэрхийн сангийн аж ахуй одоо хөшлтаад байгаа. Ингэж үнэ одоо. Хинтээ аймгийн Бэрхийн сангийн аж ахуй Батбаяр гэдэг хүний унгаа одоо даган наснаас нь эхэлж уйж байгаа би. Аймгийнхаа бүст нэг төрүүлж 2 ам үзүүлж нэг айр гэж байна. Баянзаан сумдаа айргийн 4-өр төгсөн байгаа. Айргийн 3-оор төгсөн. Баазгаан сумдаа айргийн 4. Энд дээрээд айргийн 5-аар төгсөлөө.
аймгийн Чандман сумын аймгийн алдартай дорж олон гэдэг юм байна. Энэ манай хүүг юм байна. Гүнжиг гэж. Энэ огшлон дондоо эрдэнэ далай. Сумын юм байна. Хонгор өмнө нь яаж тахгүйч та одоо хэдэн жил ууж байна? Одоо 4 дахь жилдээ өгч байна. Сумдаа нэг 2-3 аригтай амжилт. Энэ баг жижиг наадам сая авааны байрт 2 лод. Наад боцоо юунд бас 2 лод. Тэгээд ирсэн. 4 тоо медальтай юм багмар. 바로무신 어떤 제모를 담에 들어들선 내름게 헛동 들고 대 오늘다니 두루마나들 상가와스탄 겐데그로 소문 앞으로 돌려 대통령시 한글 앞등 아몬 그수 덮던 선미그로 소문 앞으로 돌려 샤마가 방등하러 해경으로 덮던 순산도문 소문 사도야 절대그르티 한글 해경으로 덮던 선밀등 소문 해경 앞으로 돌려 새로운 법들 사람 알긴 나와 덮던 선마연 한글란기 마연 사가 소미나게 납던 도야 오스타일이 하라 네 헛동 그르고지 그르기 생생들 떠라 물은 앞에 사탁하리 한국 수도를 득식 안타리 부르면 돌아가라 그리 급수는 건다 한식사 헛등도 따라오라니 앞으로 숨기도 눈물을 도든 못한 사람들을 서른도 이놈의도 За энэхүү засаг таны хурд 2019 Говьолтой аймгийн өмнөд төсвийн хурдан мөрдийн уралдааны ихэнх насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан нөмөн экодын алдар цолыг дуудлаа. Говьолтой аймгийн мигэр сумын яаж иш хүүгийн эдлэшийн хурдан хангараалцсан мөр өнөөдрийн хоёр зингэл наадмын төмний ихэн алтан жолоог өргүүлсэн бол за гарсан цагаас эхэлж хөтлөж уралдсан Говьолтой аймгийн мигэр сумын яаж амгалангийн хурдан хармаар туган дээр ирж халираад одоо хамаг үзүүтэй айргийн 3 Говьолтой аймгийн Чандман сумын гантиг эрдний онгормор айргийн 4 Говьолтой аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдар туяаж Каатрангийн өрөмбөлтийн хурдан авраг саардмар айргийн 5 Баян онгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдар туяаж урт хоёрын дуулай хармар одоо тус урдалж уйсан эдсэн унсан гүгэд наадамчин олдон байсгалаа ингээ түрүү мөгрээд урдалсан ажилшийн хурдан онгор халдсан мөрний байшаганлыг 2018 оны Монгол улсын шилдгийн шилдэг салбар холбоогоор шалгарсан Говьолтой аймгийн Алтай хөлбөмбөрийн спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Нимаживын доноо одоо гардуулан өгж байр үгэлээ. За ам хөзөн дурдсан Говьолтой аймгийн бэгэр сумын яаж амгалангийн хурдан харморны байшаганлыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Болдбаатар одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За айргийн 3 дурдсан Говьолтой аймгийн Чандман сумын яаж гантиг эрдний хурдан холмор. За энэ бол одоо Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын одоо хоногн адуу айргийн 4 бол одоо аргагүй авраг адуу гэдгээр баталж ариун болтын хурдан саардмар одоо хурдалсан. За саардмар харан аймгийн Цэнхэр сумын одоо хоногн адуу байгаа. За Баян онгор аймгийн Баян цагаан сумаас аймгийн алдар туяаж урт хоёрын дуулай хармар бол одоо айргийн 5 дурдалсан. За түрүү мөрийг бол одоо сая төгрөгөөр хурдан удмын адуугуураас одоо шагнаж өрөвжүүллээ. За Говьолтой аймгийн Эрдэнэ сумын бас одоо малчад ард иргэд бол одоо энэ төрүүлж харагдсан хурдан хөлгүүдээ өөрийн унган адуугаар ам бас одоо шагнаж өрөмшүүлж байгаа гэдгийг үзэгчтэй авахындаа одоо дуулгах зүйтэй баг. Төмний их entertainment үзүүлж байна. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт хэмжээл витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай,
Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт ижил болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгт нь хүргэж өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эко соёлыг нуруундан тээжваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 тэг 6 1950. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулав. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. 3 давхар зузаан, хөвн зөөлөн Clinics DecoSoft. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэд хэвлэн гэрэл пресс. Хөдөөсөн пицца. Тэний багтай, бүхний багтай, салаттай, 100% органик үндэсний үйлдвэрлэл. Хадгалах хугацаа 30 хоног. Хэрэглээдээ таруулан шарах шугай 10-аас 12 минут хадаагаад үтсэ. Family Pizza. Уч хүрсэн бүсгүй аялан тоглолт Монгол орон даяар. Уран бүтэн хамтлагийн дуучин Шага уран бүтээлийн бие даасан тоглолт 21 аймагт анх удаа ерөнхий ивент итгэгч Best Boyden 5 дугаар сарын 10-нд Багнуур, 11-нд Хинти, 12-нд Дорнот, 13-нд Сүхбаатар, 14-нд Чойр, 16-нд Сайншан, 17-нд Цогцци, 18-нд Өмнөговь, 19-нд Дундговь аймагт тус тоолно. Тоглолт үзсэн хүмүүр ерөнхий ивент итгэгч Best Boyden компани хөнгөлөлтийн эрхлэлээс гадна Суперадстан гарын бэлэг гардан авах болно. Уч хүрсэн бүсгүй аялан тоглолт. Уч хүрсэн бүсгүй гэдэг гоё хаа. Баярлалаа аялалд таныг хүрж байна. Хөгжилтэй аялал компани Номинтой самтын дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дэлгэр мөрөнтэй хамтдаа энэ зууны хамгийн том тоглолттой аяллыг байгаль нуурын иргэдээр зохион байгуулах гэж байна. Хайртай гэр бүл, анги хамт олон найз нөхөдтэйгээ хамтдаа аялаж, хайртай дуучныхаа сэтгэл тоногшсон дуунуудыг сонсож, аяллаа амтыг мэдрээрэй. Аялал 2019 оны 6 дугаар сарын 19-21-нд Улаанбаатар хотоос хөдөлнө. Байгалийн сайхныг мэдэрч хамтдаа аялцгаая. Байгаль талаар гэдэг зүгээр балаагийн авъя гэж. За ястаа болохгүй. Араас нь ажин ажилтай. Амара Баатаргүй 4-ийн дагуулыг татна. Өөрийн гэсэн кадацыг сонгодог болтойтай. Хизээч ажиллаа гадаж үзээгүй. За болио мархаас чухал ажилтай гэдэг ах чи дээ. 4-ийн дагуу яах юм нэг кондишн. Яасны дараа дахиад кондишн. Асуудал байхгүй. Тийм үү? Бөмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яахын өмнө кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнэхээр үнэн би батлана. Ерөнхий найруулагч Төрийн Сойрхолт Баранбаатар, Төрийн шагналт Монгол Улсын гавьяа жүжигчин Төмөрбаатар. Үнэнд гүйцэгдэх өдөр ирэн шүү. Ардын жүжигчин Сарн Туяа. Чиний хийснийг үрмэн үрх харваа шүү.
Монгол улсын гавьяа жүжигчин ариун болд. Юу тарин тэрнийгээс хураан штэ. Соёлын тэргүүний ажилтан оюун туул. Өнгө мөнгөнд хурдтгүй хүмүүс байдаг юм шиг. Соёлын тэргүүний ажилтан Батундрал. Би залуу хүн. Сайхан амьдрмаар. Жүжигчин Баяр Жовлон. Эрх мэдтэй хүн юу ч хийж болно гэж бодоогүй үстэй. Ойд нутаг. Продюсер Монгол улсын гавьяа жүжигчин ариун. Би ямар буруутай юм бэ аава? Албан ёсны эрхтэйгээр зохиолч Цоюугийн драмын жүжиг. Ойд нутаг. Соёлын төвөргөнд 20 цагаас. Анхдагч түүхий идэрхийсэн 100% байгалийн гаралтай. 3 давхар зузаан, хөвөн зөөлөн Clinics DecoSoft. Аймгийн засаг даргын захирамжаар зохион байгуулагдаж байгаа Ховолтой аймгийн Сумдын бүсийн уралдааны үйл ажиллагаа амжилттай сайхан эхэлж байна. За энэ уралдаан маань үндсэндээ Монголын мөртөн монголчуудын маань хиймэр зулбайг бадраасан сайхан ийм наадам болж байна. За ингээд Эрдэнэ сумд зохион байгуулагдаж байгаа энэ сайхан уралдаанд хүрэлцэн ирсэн нийт уяачдаа, нийт уралдаанч хүүхдүүдтэй, нийт наадамчин олондоо эрүүлэг аз жаргалтай байхын ерөөлийг мэдэгдэж, алтан сайхан сүрлэг уулсшгэ өөдөө байхын ерөөл мэдэгдэж, наадмын үйл ажиллагаа эхэлж байгааг мэдэгдэе. За энэхүү уралдааныг зохион байгуулахад бас тодорхой хамтран ажилласан хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бас Алтай хөлөг морин спорт уяачдын холбооны тэргүүлэгчдийн зүгээс тухайн уралдааныг зохион байгуулж байгаа Эрдэнэ сумын морин спорт уяачдын холбооныхоо үйл ажиллагааг дэмжиж сая 500 мянган төгрөгийг бас дэмжлэг болгож өгж байгаагаа хэлхэн зүйтэй байхаа гэж бодож байна. За тэгээд та бүхэндээ сайхан наатцгаагаараа сайхан баярлцгаагаараа гэж. Морин спорт уяачдын холбоо маань бие даагаад сумын иргэдийн хурал засаг даргын тамгын газар аймгийн морин спорт уяачдын холбоо за аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч за соёлын төвгээд олон байгууллага хамт олонтой нэгдээд энэ арга хэмжээг өргөн дэлгэр зохион байгуулж байна. Манай уяачид маань нэгдэж нэгтэрсны хүчинд адууны маань төвч гарын хөв нь зүүн талын өгшөлтэй болж за цаашлаад хурдны удам бий болгох өөрийн адууны чанар чансааг сайжруулах морины соёлыг эзэмшиж хойч үедээ өвлөн үлдээх энэ асуудалдаар анхаарал тавьж манай уяачид идэвх чармаад сайтай байна. Сайхан наацгаагаарай. Мөн энэ наадамд Монгол улсын алдарт уяач Чад усан цэрэг Монгол улсын гавьяат бачин Эрдэнэ сумын уяачдын холбооны тэргүүн сумын алдарт уяач бай Авирмэд аймгийн алдарт уяач бид Бэрэнтэх хөө байна уу. За аймгийн засаг даргын жуухаар эстэлэгсэн залуу уяач бариуцна. Цэцгнүүрагийн иргэдийн нийтийн хурлын дарааga бариуцна наашаа яваарай. За хөтөлбөрийн жамд яамны жуухчгаар цагаан одоогийн сумын алдарт уяач Жигмэд байна уу. Жигмэдэр чагналаарай. За хүсвэтэй ажихаа яамны тэргүүнээр аймгийн алдарт цагаач
장하도경. 자, 베린다 가네, 베린다 가네. 베린다 가 나셔라. 자도야 뒤직수름. 아이가 안떠셔 참. 경주대 선전대 진주와 단지지 증거 전라여서 옛날라여서 증거 라모라여서 증거 산절라여서 бүгдээрээ сайхан дэмжиж оролцоод маш их талархаж байна. Бид энэ жил сумдаа орны шүтээний өндөрлөгийг сайхан өндөрлөгийг бүтээн байгуулалтын ажлыг хийхээр зорилттой ажиллаж байгаа. За энэ ажлын хүрээнд хийгдэж байгаа анхны ажил маань морны хэмрэн бурхан буюу дамби янсан гэдэг бурхан маань хийгдээд ирсэн байгааг та бүхэн маань харж байна. За энэ бурхны өнөөдөр морны төлөвлөгөөр бид бас залсан удахгүй бас хойд өндөрлөг маань тогтчоод 108 шаттай гэрэлтүүлэгтэй тэгээд хажуугаар нь жаргалын 8 морны бэлгэл 8 морны сумын алдарт бүлгүүдээ бас мөнгөлсөн ийм хөшөө өндөрлөгийг босгож энэ бурхнаа бид бас аль биесээр залнаа. Энэ бурхан залах үйл ажиллагаанд бас дараа уяачд маань өөрснийхөө аргунаа шившгийг бас энд бас оролцож залах ёстой юм байнамаа. Тэгэхээр энэ бурхны үйл ажиллагаа залсан бурхныг бүтээсэн бас сүхөдөгдөг залуу байгаа. Энэ баримтчин залуудаа бас ажил хөдөлмөрт нь өндөр амжилтыг хүсэн өрөөё ингээд. Адууны сан айлнаа. Алдартай авиаснуудын өлгийн сайхан нутаг Ховолтой аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагдаж буй засаг таны хурд 2019 аймгийн өмнөд усны хурдан мөрдийн уралдааны албан ёсны нээлтийн үйл ажиллагааны дараагаар Адуун сүргийн мандаа хурдан газрын уралдаан шанд шалгах хөлгөөд дарааны зурхаараа хөдөлсөн байгаа турган мөчийг үзэгчтэй охин төлтөн харж байна. За баяр цэнгэл наадмын нээлтийн үеэр бас одоо Ховолтой аймгийн Эрдэнэ сумын нэр үхий одоо уяачид малчид ард иргэдийг бас одоо Монголын мөрөн спорт уяачдын холбооны тэргүүндээ чагналуулах Эрдэнийн очор уяачдын холбооны 20 жилийн мөн одоо хүн зүйтэй аж ахуйн яамны жоо хүчиг аймгийн засаг даргын одоо жоо хүчиг гих мэтлэн бол одоо олон сайхан шагналаар бас одоо шагнаж урамшууллаа. За мөн дээрээс нь одоо дам хуургууд адууны сайхан сан айтаж за мөн одоо спортын дуу за аяг гişгэн одоо бас уран бүтээлчд маань өргөж энэ өдрийн баяр цэнгэл наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагаа өргөн дэлгэр сайхан бодтоо зохион байгуулагдсны дараагаар өнөөдрийн баяр цэнгэл наадмын хурдан газрын уралдаан шанд шалгахаар газраас суулгасан 52 хурдан шандас том нөхөд гарааны зурхаараа хөдөлж төхөөрөмжөндөө үндсэндээ хурж байгаа турган мөчийг одоо үзэгчтэй авахын дэлгэн гарч байна. За азарганы уралдаанд бол одоо олон зуутай хурдан хөлгүүд бас одоо хүрэлцэн ирсэн. За хурж идөө Ховолтой аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагдаж буй засаг таны хурд 2019 аймгийн өмнөд усны хурдан мөрдийн уралдааны хурдан газар гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж энэ хэдэн газрынхын өнгөн дээр ягаан зэжмнэтээ сайхан халуун газар гараад ирсэн Ховолтой аймгийн Бэгэр сумын үеж
Бүрөвжвийн нэргэлтөцийн хурдан халуун газар гарч ирсэн байна. За ингээд хурдан газрын уралдааны хөнгөн дээр зөвдлөлийн үний онцгой дээр 5 өшөө дамгтай мордсон 46 номертой Говьалтай аймгийн Алтай сумын үеж Батцүхийн хурдан хээр газар одоо өшөө үлгээ гараад ирсэн уршилж байгаа. За түүнийх нь ардтал дээр Говьалтай аймгийн Бигэр сумын үеж Ууганбаатарын хурдан буурал газар ам хөдөлгөөнөөр гарч иржээ. За мөн одоо Говьалтай аймгийн Жаргалан сумын Монголын хурдан алтар гэж Монгол улсын төдмөнлөө байж Намдарчаагийн ононгийн унган намгатай захин алтар газар мордсон тэр одоо гараад ирсэн байна. За мөн одоо түүнийх нь ардтал дээр тодулаан ширвцтэй өгөөтэй буур газар гарч ирсэн Говьалтай аймгийн Эрдэнэ сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Доноо Өмбийн хурдан зоохоор газар үзүүрийн хэдэн газарганд гарч ирсэн уршиллаа. За арын газрынуудыг одоо үзэгчтэй авахындаа захин харуулхад ягаан зэжнэтэй халуун газар бол Говьалтай аймгийн Бигэр сумын байж Бүрөвжвийн нэргэлтөцийн хурдан халуун газар гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй авахын гарч байна. За мөн одоо газрын уралдааны дундхан талаар одоо ягаан зэжнэтэй цоохор газрыг гараад ирсэн Говьалтай аймгийн Зээл сумын алдарт уяач Данаагийн Батагийн хурдан зоохор газрыг бас одоо нэлээд дээгүүрхэн гарч ирсэн байгаа алтай байна. Энэ хэдэн газрынх нь өнгөн дээр гараад ирсэн сайхан бор газрыг бол Говьалтай аймгийн Жандман сумын байж Самбуугийн бор гэдэг газар одоо гарч ирсэн уршиллаа. За одоо үзэгчтэй охиндоо үзүүрийн газрынуудыг ахаа сайхан харуулна. За хурдан газрын уралдаанд уралдаж байгаа газрынуудын бүртгэл номер дугаар бол одоо бид өгөхөнд арай жоохон хангалтмуудайхан ирсэн байлаа да. За тэр цаандлаар одоо сайхан цоохор газар гараад ирсэн Говьалтай аймгийн уяач Баасан зүрэнгийн хурдан бүүдэн газар өнөөдрийн хөлцөнгөл наадмын хурдан газрын уралдааны 10 хэдийн багцаагаас одоо гараад ирсэн байгаа алтай байна. За энэ наадлаар одоо ягаан дэжнэтэй халуун газар бол одоо Төв аймгийн Алтан булаг сумын хугуул нийслэлийн алдарт уяач Орчлын Батултоогийн өнөгийн одоо Говьалтай аймгийн Бигэр сумын уяач Бүрөвжвийн насан туршийн хурдан халуун газар гарч ирсэн. Жаргал төвчийн хурдан халуун газар гараад ирсэн бол 13 номертай мөрдсөн улаан дэжнэтэй жижигхэн халтар хээр газар үзүүрийн хэдэн газарган дээр гараад ирсэн. За энэ бол одоо ингээ бүртгэл дээр одоо азаргынхаа номер дугаарыг нь одоо бичлгүй одоо бүртгэгдсэн учраас за энэ дурлаж байгаа азаргнуудыг бүгдийг нь одоо нэг үрслэн хэлнэ гэдэг бол одоо яахан төвөгтэйхэн байгаа. Энэ хамгийн наадлаар одоо ихтэлтэй захан халтар азарг бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ нэгэн номертой мөрдсөн Говьалтай аймгийн Жандман сумын яаж Алтан үлдийн хурдан халтар азарг Аяргийн нав дээр гарч ирсэн уршилж байгаа юм байна. За хошуу өлгөөд байгаа сайхан халтар азарг бол Говьалтай аймгийн Алтай сумын Батцүхийн хурдан хээр азарг юм байгаа юм. За түүнийх нь ардтал дээр сайхан Будан газрыг нэг удаа гараад ирсэн уршилж байгаа Говьалтай аймгийн Бигэр сумын Ууганбаатарын хурдан буурал азарга битүү нэмнэтэй сайхан хээр азарг бол Говьалтай аймгийн Жаргалан сумын Монголын алтар гэдэг азарг удаа гараад ирсэн уршилж байгаа буруу талаар нь одоо цэнхэр замстай өгөөтэй хул азарг бол одоо уршилж байгаа Баян хонгор аймгийн Баян цагаан сумын Батхуугийн утган мэрийн хурдан жигүүр хул гэдэг азарг гарч иржээ. За битүү нэмнэтэй шарга газрын ард тал дээр нь Говьалтай аймгийн Эрдэнэ сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Доноо Өмбийн хурдан зоогоор азраг мөн одоо гараад ирсэн байна. Энэ наадлаар ногоон зэжнэтэй ногоон овцтой өгөхөдөө сайхан зэр газрыг бол одоо мэдэн дээгүүрхэн гараад ирсэн уршиллаа та. За хийн дээр яваад гоо тэр хонгор бүүдэн газрыг бол Говьалтай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт уяач Баасан зүрэнгийн хурдан бүүдэн газрыг бол одоо гарч ирсэн уршиллаа. За хурдан газрын уралдаан бол одоо дөнгөж эргээд л одоо сайхан залзалдарсан. Энэ хамгийн наадлаар Говьалтай аймгийн Жандман сумын Алтан үлдсийн хурдан цоглог хээр гэдэг газрыг одоо хамгийн наадалд нь ягаан занцтай өгөөтэй ихтэлтэй сайхан халтар хээр азраг уршлаад байгаа. За өнгөн дээр 13 номертой мөрдсөн улаан цэгнэтэй сайхан халтар хээр азраг бол одоо өшөөлдөд байгаа. Жаргал төвчийн хурдан халуун азраг зөв талд нь одоо гараад ирсэн. За энэ дундалд одоо цэнхэр овцтой өгөөтэй буурал азраг бол одоо гарсан цагаас эхэл дархин дурлаад байгаа. Говьалтай аймгийн Бигэр сумын яаж Ууганбаатарын хурдан буурал азраг юм байгаамаа. За буурал азрагны зөв талаар нь ногоон цэгнэтэй сайхан зэр азраг одоо орж ирсэн байгаа харагдаж байна. Энэ зэр азраг бас л одоо ингээ хүүхдийн номер нь харагдсан ч гэсэн за ингээд бүртгэл дээр бол одоо хүүхдийн номер бүртгэдэг учраас тэр болгоныг одоо хэлхэж яхан дөвгтэйхэн байгаа. Аяргийн урал дээр гараад ирсэн хул азраг Баян хонгор аймгийн Баян цагаан сумын уяач Батхуугийн утган мэрийн хурдан жигүүр хул гэдэг азрага нутгийн унган одоо аймгийн бүсэд хоёр харагдсан суманд гуравдруулсан юм одоо хурдан азраг юм байлаа. За ингээд үзүүрийн нэг 10 хэдэн азраг бол одоо үндсэндээ бөөн дүүхэн одоо урьшлаад байгааг үзэгчтэй авах харж байна. За энэ цаа талд нь бол одоо Доноо Өмбийн хурдан бүүдэн азраг бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Бас л одоо өнөөдрийн наадамд Эрдэнэ сумаасан бол одоо нэлээд дээгүүр уралдаг таамагтай байсан. Ийм одоо хурдан азраг байгаа. Тодулаан ширвцтай өгөхөдөө сайхан зэр азраг Говьалтай аймгийн Бигэр сумын Жадамбын Сэлэнбаатарын хурдан хүрэн азраг бас одоо гарч ирсэн байгаа болтой байна. За ингээд арын азрагнуудыг одоо сайхан харуулсан. Улаан замтай өгөхөдөө сайхан хул азраг одоо гараад ирсэн. Арын хэдэн азрагных нь өнгөн дээр одоо уршилж байгааг үзэгчтэй авах харж байна. За Говьалтай аймгийн Эрдэнэ сумын мөрөн уралдааны зам бас одоо инкэл донхол жаахан ихтэйхэн байдаг учраас бид бүхэн бол одоо үзүүрийн азрагнуудыг харуулж байгаа. Хойшоо тэр болгон бас одоо айхтар сууж харуулж чадахгүй байгаа. За хойшоо бас одоо хаврын наадам учраас хэтэрхийг суух юм бол тоостол жаахан ихтэйхэн байгаа. За сайхан саар азраг гараад ирсэн Говьалтай аймгийн Эрдэнэ сумын Толгорлийн хурдан саарл гэдэг азраг гарч ирсэн байна. Говьалтай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт уяач Баасан зүрэнгийн бүүдэн азраг дээр дундалд нь гараад ирсэн уршилж байгаа. Сумын иргэдийн хурлын
удаашлын дарга Доноо Эмби хурдан буудан газар одоо энэ хамгийн ард талд нь одоо сая харагдаад өнгөрлөө. Ягаан зэжнэтээ сайхан цоогоор азраг гараад байсан Сүхбаатарын аймгийн уулын сумын аймгийн алдарт байж Эрдэнэчлийн Утганбаатарын онгон одоо Говьвалтай аймгийн зээл сумын алдарт бай Данаагийн Батагийн хавчиг зоогоор азрагтай тун адилхан азраг гарч ирсэн. Морь дэргэнгүүд одоо өнгө аваа гарч ирсэн 46 номертой Говьвалтай аймгийн Алтай сумын уяаж Батцүхийн хурдан хээр азраг одоо энэ хамгийн надалд нь гараад ирсэн уршилж байгаа. Тэр цаадлаар одоо зоон өмнөдөө сайхан хүрэн азраг одоо орж ирсэн байна. Өнгөрсөн жил Бухтын бүсийн уралдаанд харагдж байсан Говьвалтай аймгийн дэлгэр сумын Уйлан тусганы аймгийн алдарт байж Борхүүгийн амар зээгийн хурдан хүрэн азраг одоо орж ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах гарлаа. За өнгөн дөрөв бол одоо халуун газар хөтөлсөн хэвээрээ Говьвалтай аймгийн бэгэр сумын уяаж Хүрв жүвийн жаргал төвчлийн хурдан халуун газар Төв аймгийн Алтан булаг сумын нийслэлийн алдарт бай Дөржлмийн Батуултын өнөгөн одоо за жаргал төвдөг уяачин одоо Бүрв жүвгаа гэдэг хүн Говьвалтай аймаг бүсгэн байгуулагдсны 40 жилийн өмнө цэнгэл нааданд их насны хүрэн мөрөнд төрүүлгэж байсан ийм одоо түүхтэй юм байна да. За 5 дээр гараад ирсэн тодулаан ширвцтай өгөхөдөө сайхан хүрэн газар бол одоо Говьвалтай аймгийн бэгэр сумын яаж Жадамбын Сэлэнг баатарын хурдан хүрэн гэдэг газар гарч ирсэн 58 номертой мөрцөн өнөөдөр Айргийн давтар гараад ирсэн урьдчилаад байгаа. За 4 дээр яваад шар газрыг бол одоо танихгүй газар гараад ирсэн байгаа. За мөн одоо сайхан хээр газрын хамгийн наадлаар нь урьдчилаад байгаа. Энэ бол одоо Говьвалтай аймгийн Жадамбын сумын яаж Алтан үлдийн цоглог хээр гэдэг газар гараад ирсэн урьдчилж байгаа. Хамгийн ард талд нөгөө хөтөлж уралдаад байсан Алтай сумын яаж Батцүхийн хурдан хээр азраг байгаа. Мөн одоо Говьвалтай аймгийн жаргалан сумын Моглын хурдан алдар азраг битүүн өмнөдөө ногоон хувцастай өгөхөдөө үзүүрийн хэдэн азрагтай одоо холж уралдаад байгаа. За гуйлан тусганы Борхүүгийн амар зээгийн хурдан хүрэн азраг бол одоо үзүүрийн хэдэн азрагны хамгийн цаадлаар очиод нийлсэн байгаа харагдаж байна. 2010 оны Говьвалтай аймгийн үсгэн байгуулагдсны 70 жилийн засгийн газрын мөрөн бүсийн хурдан мөртийн уралдаанд аяр гэдэж өссөн хурдан хүрэн азрагныхан төлөм гэнэ. За энэ дэлгэсний харагдаад өнгөрч байгаа сайхан цоогоор азраг бол одоо тархинд уралдаад өссөн бэгэр сумын Уган баатарын хурдан цоогоор азраг. За ингээд арын азрагнууд нь одоо тун эрстэйхэн байгаа. Доноо Эмби хурдан уур азраг бас одоо гараад ирсэн уршилж байгаа. За тод гэрлийн хурдан саар азраг одоо энэ гараад ирсэн. Энэ хэдэн азрагны ам хүзүүн дээр одоо уршилж байгаа харагдж байгаа. Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын уяаж тод гэрлийн хурдан саар азраг Эрдэнэ сумын аймгийн алдарт уяаж Баасан зүрэнгийн хурдан хонгор уудан азраг одоо мөн гараад ирсэн уршилж байгаа. Ягаан утастай өгөхөдөө сайхан саар азраг гарч ирсэн уршиллаа. Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын алдарт уяаж Чулуунбаатарын Тусан цэрэнгийн аймгийн алдарт уяаж Зол жаргалын хурдан ногоон азраг одоо гараад ирсэн. Мэлэн эрстэйхэн уршилж байгаа харагдаж байна. Түүний ард талаар сайхан Ухаан зэр азраг гараад ирсэн Баян хонгор аймгийн Шинжин сумын уяаж Дагдангийн Хүрэл баатарын хурдан ухаан азраг гарч иржээ. Их насны мөртийн уралдаанд холмор бол одоо долоод урдсан байгаа. Ухаан азраг нь одоо үзүүрийн хэдэн азрагны ард дээр гараад ирсэн бол хамгийн цаадалд нь одоо энэ хамгийн ард талд яваад байгаа Боршар газар. За энэ бас одоо Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын уяаж Гомдоржин төрөтний одоо хурдан шарга азраг нь гарч ирсэн байна. Төр хотын жижиг шарга гэдэг азраг өнөөдрийн нааданд одоо нэлээд дээгүүр уралдах таамагтай байсан азраг. За тэр хамгийн цаадлаар нь урьдчилаад байгаа ягаан хувцастай өгөхөдөө сайхан ногоон азраг бол одоо Монгол улсын алдарт уяаж Чулуунбаатарын Тусан цэрэнгийн аймгийн алдарт уяаж Зол жаргалын хурдан ногоон азрага сумын наадам дөрөв дөрүүлсэн юм одоо хурдан төмнөх Дорн аймгийн цагаан уул сумын Эрдэнэ баатар гэдэг хүний одоо унган адуу юм байна лээ. За энэ хэдэн азрагных нь өнгөн дээр бол одоо их тэртээ сайхан талтар хээр азраг гараад ирсэн Говьвалтай аймгийн Жандмын сумын Алтан үлдийн хурдан цоглог хээр гэдэг азраг байгаа. Арын бүүн азрагных нь өнгөн дээр яваад байгаа Аман ангаадлал татаатай урьдчилаагаад төлөвлөж уралдаад байгаа сайхан ногоон азраг бол Монгол улсын алдарт уяаж Лувсан цэрэнгийн аймгийн алдарт уяаж Зол жаргалын хурдан ногоон азраг юм байгаамаа. За тод шар цэжнэтээ сайхан хүрэн азраг гараад ирсэн Баян хонгор аймгийн Баян дэг сумын аймгийн алдарт уяаж Бямбагийн амар жаргалын хурдан хүрэн халдсан азраг гарч ирсэн байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хоног адуу Баян хонгор аймгийнхаа бүсийн уралдаанд 2-4-2 харагдсан ийм одоо хурдан сайхан төмөн их байгаа. За араас одоо сайхан ухаан азраг бас л одоо эрчтэйхэн уршилж байгаа үзэгчтэй ахын гарч байгаа. Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын харьяат сумын зан Чалхаа сүрэнгийн хурдан хондан гэдэг азраг нэлээд эрчтэйхэн одоо зангирч очиод үзүүрийн хэдэн азрагтай нийлээ. За ухаан азраг бол одоо өнөөдрийн нааданд үзүүрийн хэдэн азрагтай ер нь одоо очиж холбож уралдах юм байгаа болов уу те. За ингээд нэг 20 хэдийн баг цагаар 20-30-аар яваад байгаа азрагнуудыг үзэгчтэй ахындаа сайхан харуулсан. За араас бол одоо ахаад ихтэлтэй сайхан хүрэн азраг одоо орж ирсэн байгаа харагдаж байна. Азрагны уралдааны номер бүртгэл дугаар бол одоо бид бүхэнд хангалттай бус ирсэн учраас энд дурлаж байгаа азраг болгоныг бол одоо алдахгүйгээр одоо зөв та бүхэндээ хэлнэ гэдэг жаахан одоо бэрхшээлтэй хэн байгаа. За тэрнийг одоо манай үзэгч түмэн морины орхиотнууд одоо зөвөр ойлгох баха. За ингээд Говьвалтай аймгийн 2018 оны Монгол улсын шилдгийн салбар холбоогоор шалгарсан Алтан хөлөг мөрөн спорт уяжлын холбооноос санал санаачлалын дагуу аймгийн засаг даргын захирамжаар Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын зохион байгуулагч аймгийн өмнөд зүсийн хурдан мөртийн уралдааны азрагны уралдаан гарааныхан зурхаа газар газрын талд орж ирсэн байгаа. Баян хонгор аймгийн Баян дэг сумын аймгийн алдарт уяаж Бямбагийн амар жаргалын хурдан хүрэн алдсан азраг сая одоо харагдаад өнгөрлөө. Эрдэнэ сумын тод гэрлийн хурдан саар азраг энэ гараад ирсэн уршилж байгаа. Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын харьяат сумын зан Чалхаа сүрэнгийн хурдан хондан азраг бол одоо энэ хул азрагны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. Аймгийн алдарт уяаж Баасан сүрэнгийн хурдан ухаан буудан азраг бол одоо энэ хэдэн азрагны өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын харж байна.
За ингээд 10 хэдийн багцаагаар одоо гараад ирсэн газарнууд за үзүүрийн 3 газрын дунд талд нь одоо жижигхэн сайхан хээр газар гараад ирсэн Чалхаас румзааны хурдан хондан газарч өнөөдрийн нааданд үзүүрийн хэдэн газар дээр ээдэмэн одоо очиж уралдаж мэдвэрэл одоо хөлтөө өршлээд байгаа да. За өнгөн дээр нь одоо аймгийн хамтарт яаж Баасан зүрмгийн хурдан бодон газар гараад ирсэн уршилж байгаа бол энэ дэлгэсний харагдаж байгаа 81 номертэй мөрцөн ихтэлтэй сайхан алтар газар бол Говьвалтай аймгийн Жандман сумын алтан үлзий хурдан цоглог хээр гэдэг газарга түр утын жижиг шарга гэдэг газар энэ хэдэн газрынхаа хамгийн ард талд нь байгаа. Шарга газрын өнгөн дээр сумын иргэдийн хурлын дараа Доно Ямби хурдан одоо бодон газар гараад ирсэн уршилж байгаа Говьвалтай аймгийн зээл сумын Данагийн Батагийн хурдан цогоор газар мөн цаа талд нь одоо уршлаад байгаа. За 13 номертэй улаан зэшиннэтэй хээр газар үзүүр зөвхөн уралцаар байгаа жаахан хойшолоо Монгол улсын алдарт байж Чулуунбаатарын Дувсан цэргийн аймгийн алдарт байж Золжиргалын хурдан ногоон газар нэлээд одоо эрчтэйхэн үзүүрийн хэдэн газар руу завхан орж ирсэн байгааг одоо үзэгчтэй охин харлаа. За Говьвалтай аймгийн Жаргалан сумын Монголын хурдан хээр гэж Монгол улсын тутамдаа байж Төв аймгийн зэрэглэн сумын яриад Монгол улсын говьяат малчин Дамдарчаагийн ононгийн унган намагтай азраг байна лээ. Төвдлийнхэн үний онгоргоотор Гундан намагтай сайхан хээр азраг бол одоо гарсан цагаас ихэл сайхан дархан дурлаа. За энэ одоо Цэнгэр цанстай хүүхэдтэй цоогоор азраг усал одоо сайхан дархан дурлаад байгаа Говьвалтай аймгийн Бигэр сумын яаж Ууганбаатарын хурдан цоогоор азрагаа өнгөн дээр нь одоо Тодулаан ширвцтай хүүхэдтэй 58 номертэй мөрцөн хүрэн азраг бол Говьвалтай аймгийн Бигэр сумын яаж Жадамбын Сэлэнбаатарын хурдан хүрэн азраг юм байгаа юм. За үзүүрийн газрынуудыг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулж ирэхэд за зөвдлийнхэн гүний охоргоотоор өлзий дамгтай халуун газар өнөөдрийн хөрсөнгөл наадмын хурдан газрын уралдааныг хөтлөсөн яваарай. 24 номертэй мөрцөн энэ хурдан халуун газар Говьвалтай аймгийн Бигэр сумын яаж Бүрөвжвийн Жаргал төвчийн хурдан халуун газар юм байна. За түүнийх нь ард талдаар Баян-Хонгор аймгийн Баян цаан сумын яаж Батхуугийн утган бэрийн хурдан Жигүүр хул гэдэг газар гарч ирсэн. Аймгийн бүсэд 2 харигжид сумын дугуйд төрүүлсэн юм одоо хурдан газар байгаа. Баян-Хонгор аймгийн Баян цагааны бүсэд ам хөөцүүлээд Баян өндрийн бүсэд төрүүлээд сумын дамаас одоо түрүү маяад одоосон ийм одоо хурдан газар нутаг унагийн одоо юм байна лээ. За өнгөний халуун газар бол одоо 2 талын тойруулга өгшөлтэй ийм одоо хурдан газаргаа Улаанбаатар одоо зорж иж уралдаж байгаа газар гэсэн баха. Говьвалтай аймгийн Бигэр сумын Бүрөвжвийн Жаргал төвчийн хурдан халуун газар. За Жаргал төвдөг уяачи Бүрөвжвгөө бол одоо 1900 за Говьвалтай аймгийн 70 жил гэдэг чи одоо хэдэн онд болсон юм бэ? Говьвалтай аймгийн 70 жил одоо 2010 онд болсон гэдэг чинь за 1990 оны Говьвалтай аймаг үүсгэн байгуулагдсны 40 жилийн өмнө бэрсэнгэл нааданд их насны мөр төрүүл гэж байсан хүн байна шүү. За энэ одоо дэлгэсний харагдаж байгаа нэмнээтэй хүрэн газар бол одоо Говьвалтай аймгийн дэлгэр сумын Гуйлан тусганы аймгийн алдарт байж Борхуугийн Амрацаагийн хурдан хүрэн газаргаа Сүхбаатар аймгийн Халзан сумын Даландаан цэвгэсрэн цэвгэсрэн Эрдэнэ далайн Эрдэнэ гэдэг одоо үе удмаараа хурдан халтар адуунуудаа хурдалж байгаа тэр айлын адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан адуу байна лээ. Эцэг нь одоо баруун бүсийн шиг наадмын Говьвалтай аймгийн 70 жилийн үед айрагдж байсан хурдан хүрэн газрынхын төлөө байгаа. За арын газрынуудыг үзэгчтэй охиндоо ахиад одоо сайхан харуулсан. За өөртөө одоо тогтоо сайхан харуулга баг. Үзүүрийн газрынууд бол одоо нэлээд зөвцөгсөн байгаа. Үзүүрийн 10 газар бол одоо арийнхаа газрынуудаас шаахан зэрэгхэн болсон. За ингээд энэ хэдэн газрын одоо хамгийн ард талдан сайхан зээл газар бол одоо сумын зан Чалхаас румгийн хурдан зээл газар гараад ирсэн юм шиг байна. Алтан үлзийн цоглог хээр гэдэг газар наадлаар нь Баян-Хонгор аймгийн Баян зэг сумын аймгийн алдарт байж Ямбагийн амар жаргалын хурдан хүрэн халдсан газар одоо цээжнэтэй уршиллаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын унаган адуу Баян-Хонгор аймгийн бүсийн уралдаанд 2 дөрөж 2 харагдсан ийм одоо хурдан газар байгаа. За хамгийн ард талд нь одоо сайхан саар лазарганыг гараад ирсэн. Энэ бол одоо 30 хэдийн багцаагаар яваад байгаа азарганууд. За Доно Ямби хурдан цагаан зоогоор азарга мөн одоо энэ хийн дээр гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харж байна. Цээжнэтэй ногоон өвчтэй өгөөдөө сайхан бор азарга одоо уршлаад байгаа Говьвалтай аймгийн Жандман сумын Самбуугийн мөр гэдэг азаргаас одоо гарч ирсэн байна. За тархин нуралдаад өсөн ногоон цээжнэтэй зээл азарга за танигдаж амжихгүй байсаар гадал хойшлоо одоо бүртгэл дээр номер нь одоо бичигдээгүй учраас энэ зээл азаргыг одоо танихгүй байна. Шар газар мөн л одоо сайхан тархин дурлцаар байгаа одоо жаахан хойшилж байгаа болтой байна. За одоо урьдчилан үзүүрийнхээ азаргнуудыг сайхан харуулнаа. За Говьвалтай аймгийн Эрдэнэ сумын уяаж Төрөтийн жижиг ширэг гэдэг газар цаатлын 2 азарганы ард талд нь урьдчилаад байгаа өнгөн дээр нь яваад байгаа Сэлэнбаатарын хурдан хүрэн гэдэг газар бол Говьвалтай аймгийн Бигрийн уян дээрээс мөрдсөн юм одоо хурдан газар байгаа. Говьвалтай аймгийн Жаргалан сумын Моглын алтар гэж битүү нэмнээтэй алтар азарга энэ дунд талд нь одоо сайхан гарч ирсэн урьдчилаад байгаа бол сумын зан Чалхаас румгийн хурдан хондан газар одоо Моглын алтар азарганы өнгөн дээр гараад ирсэн байгаа. За ногоон цэжнэтэй сайхан хүрэн азарга бол одоо Баян-Хонгор аймгийн Баян зэг сумын уяаж Ямбагийн амар жаргалын хурдан хүрэн халдсан газарга энэ бол одоо аргагүй хурдан газар шинэ жилийн бүсийн уралдаанд айрагдаад Баянлагийн 90 жилийн өдөөс одоо төрүүлж байсан Баянговын бүсийн уралдаанд одоо түрүү мөнгөнд оролцсон гих мэтлэн одоо аймгийн бүсийн уралдаанд 2 дөрөж 2 харагдсан ийм одоо хурдан сайхан дүмнэг байгаа. 5 өшөө тамхтай хээр азарга одоо морд эргээд л одоо өшөө гэж байсан өнөөхөө хурдан азарга байна. Говьвалтай аймгийн алтай сумын Батцүх
Батцүхий хурдан хэр газар үзүүрийн хэдэн газарган дээр хэвээрээ байгаа. За мөн одоо төр хотын жижиг ширэг газарганы цаад талд нь Монгол улсын алдарт байж Говьалтай аймгийн Эрдэнэ сумын угуул Чулуунбаатарын тавг зэрэнгийн хөө аймгийн алдарт бай Зол жаргалын хурдан ногоон газар одоо хэвээрээ Лувсан зэрэг алдартын хөө Чулуунбаатарын Лувсан зэрэнгийн хөө аймгийн алдарт бай Зол жаргалын хурдан ногоон газар бол одоо үзүүрийн хэдэн газартай одоо холбож уралдаад байгаа 91 номертой болсон сумын наадан 4-4-өөс Дорн аймгийн цагаан хаваа сумын унган одоо энэ хамгийн ард талд нь одоо харагдаж байгаа үзэгчтэй охин харж байна. Өнгөн дээр нь яваад байгаа Цэнхэр хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан зээл засраг бол одоо Баян хонгор аймгийн Шинжин сумын яаш Дагдангийн хөрөл баатарын хурдан хондог газар Дорн аймгийн Жулуу ороод сумын уяаж Гомсрынгийн Батар уугны унган одоо сумын нааданд 2 харагдсан юм одоо хурдан газар байгаа. Саяхан бас одоо суманда аман үзүүлчихэд ирсэн газар гэсэн байгаа. За ингээд өнгөн дээр нь бол одоо Говьалтай аймгийн Бэгэр сумын яаш Бүрөвжгийн жаргал төвчний хурдан халуун газар хөдөлсөн хэвээрээ Говьалтай аймгийн Дэлгэр сумын Гуйлан тусганы аймгийн алдарт бияж Борхүүгийн Амарцаагийн хурдан хүрэн газар дээр одоо 100 нэмнэтэй газар гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил одоо Говьалтай аймгийн Бухтын мөсийн уралдаанд аяр гэдэж өссөн юм одоо хурдан газаргаа. За Баян хонгор аймгийн Ханган мөсийн хурдан мөрдийн уралдаанд өнгөрсөн жил мөн одоо аман хүзүүнд хурдалсан юм одоо газар байгаа. За цаад талд нь бол одоо Говьалтай аймгийн Эрдэнэ сумын уяаж Хомд оржийн төр хотын хурдан жижиг ширэг газар гараад ирсэн. За Эрдэнэ сумын сунгаанууд одоо тун хурдан байсан газар бол яахан аргагүй одоо төр хотын жижиг ширэг гэдэг газар юм байгаамаа. Энэ наадлаар хавуу өшөө домогтой 46 номертой хэр газар Алтай сумын Батцүхий хурдан хэр газар. За Баян хонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдарт бияж Бямбагийн амар жаргалын хурдан хүрэн халдсан газар бол одоо шар зэжнэтэй бараан оцтой хүүхэдтэй мөлийн хойхон талаас одоо гарч ирсэн байгаа. Хамгийн заадалтан дээр Цэнхэр хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан зээл засраг аман ангаатай татаатай урьслаад байгаа харагдж байна. Тэр бол одоо Дорн аймгийн Жулуу ороод сумын Гомсрынгийн Батар уугны унган адуу Баян хонгор аймгийн Шинжин сумын яаш Дагдангийн хөрөл баатарын хурдан ухаан газаргаа. За хөрөл баатар уяаж их насны мөрдийн уралдаанд хол мөрөн бол одоо хайр ярахнаар хурдуулсан байгаа. За гарсан цагаас их сайхан дархан дурлсан Баян хонгор аймгийн Баян цагаан сумын Батхүүгийн утган бэрийн хурдан жигүүр хол гэдэг газар бол одоо энэ төр хотын хурдан жижиг ширэг газрын зөв талд нь холбоотой урьслаад байгаа. За араас одоо ахиад сайхан хар азраг мэдэн гэрчтэй ихэн орж ирж байгаа харагдаж байна. Баян хонгор аймгийн Баян өндөр сумын яаж Түмэн нэмэрлийн Ёндангийн Дууд хар гэдэг газар орж ирээд жижиг ширэг газрын буруулаар нь тууллаа. За Ёндангийн хар азраг бол одоо Сүхбаатарын энгийн Эрдэнэ цагаан сумын Яруу найраг Сумьягийн амар тайвны унган адуу. За Монгол улсын алдарт бай Лувсан зэрэнгүй аймгийн алдарт бай Зол жаргалын хурдан ногоон газар энэ хэдэн газарнаас жаахан үлдэн мөнгөтэй харагдаж байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын унган адуу Баян хонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдарт бай Бямбагийн амар жаргалын хурдан хүрэн газар арын гурван газарынхын өнгөн дээр байгаа. Мөн одоо Баян хонгор аймгийн Шинжин сумын уяаж Дагдангийн хөрөл баатарын хурдан ухаан газар одоо түүний буруулдлаа ташаагийн дэрлэтэй урьслаад байгаа. За өнгөн дээр нь гарч ирж байгаа цагаан хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан хар газар бол Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Түмэн нэмэрлийн Ёндангийн Дууд хар гэдэг газаргаа Сүхбаатарын аймгийн Эрдэнэ цагаан сумын Сумьягийн амар тайван яруу найрагч унган адуу сумрнуудынхаа нааданд олон дөрвөл харагдсан юм одоо хурдан нөмнэг. За морь тавиачийн хүүхэд бол одоо өсөрж угаад морой сул тавьсан балтай байна. Түүнийх нь ард тал дээр Баян хонгор аймгийн Баян цагаан сумын Батхүүгийн утган бэрийн жигүүр хол газар байгаа. За цаадлаар нь Говьалтай аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын алдарт бай Чулуунбаатарын Лувсан зэрэнгийн аймгийн алдарт бай Зол жаргалын хурдан ногоон газар ахиад одоо үзүүрийн хэдэн газартай залгасан байгааг одоо харж байна. За Борхүүгийн амар жаргалын одоо хурдан хүрэн газар бол одоо энэ цэжнэтэй хүрэн газрын цаад талд нь урьслаад байгаа. За энэ бол одоо Гуйлан тусганы аймгийн алдарт бай Борхүүгийн амар цагаан хурдан хүрэн газар өнгөрсөн жил Бухтын мөсийн уралдаанд хайрагдаж байсан. Эцэг нь бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт бай Цэвсрэнгийн Эрдэнэ лагаа унган хурдан хүрэн газар 2010 оны Говьалтай аймгийн үүсгэн байгуулагчны 70 жилийн засгийн газрын баруун мөсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдаж байсан юм одоо удамтай хурдан нөмнөхөө. За Говьалтай аймгийн Эрдэнэ сумын Гомдоржин дөрвотын хурдан ширэг газрын өнгөн дээр Монгол улсын алдарт бай Чулуунбаатарын Лувсан зэрэнгийн Зол жаргалын одоо хурдан ногоон газар байна. Хамгийн ард талд нь Гуйлан тусганы амар цагаан хурдан хүрэн газар мөн одоо Баян хонгор аймгийн Баянлаг сумын амар жаргалын хурдан хүрэн халдсан газар байгаа. За өнгөний хоёр газрыг одоо үзэгчтэй авахындаа заахан харуулнаа. Аман хөдөлгөөн дээр одоо Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Түмэн нэмэрлийн Ёндангийн Дууд хар гэж Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Сумьягийн амар тайван яруу найрагч унган хурдан хараад гараад ирсэн урьсэлж байгаа. Төв аймгийн Алтан булаг сумын нийслэлийн алдарт бай Дор чулуун Баталдоогийн унган адуу Говьалтай аймгийн Бэгэр сумын яаж Бүрөвжгийн жаргал төвчний хурдан халуун газар Говьалтай аймгийн Эрдэнэ сумын зохион байгуулагч засаг таны урд 2019 аймгийн өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны Адуун сүргийн мандаа хурдан азарганы уралдааны хөдөлсөөр одоо тавилангийн үзүүр рүү орж ирж байгаа. За одоо бол азарга бараанд ороход ер нь тун зөөхөн урам үлдсэн. За ингээд өнгөн дээр бол одоо Говьалтай аймгийн Бэгэр сумын Бүрөвжгийн жаргал төвчний халуун газар түрүүлэн ирж томон галсныг баясгалаа. Аман хөдөөнд Баянлагийн амар жаргалын өрн алсан газар Айргийн 3 Баян хонгорын Отгон бэрийн хурдан жигүүр хол азарга Айргийн 4-т Ёндангийн Дууд хар гэдэг газар хурдаллаа. Амар зээгийн хурдан хүрэн газар 6 дурдлаач шиг боллоо. Баян хонгороос Хүрэл баатарын хурдан хондан газар 6. За Зол жаргал алдартын хурдан ногоон газар 7 дурдлах шиг боллоо. Төр хотын жижиг ширэг газар 8 дурдласан Говьалтай аймгийн Алтай сумын яаж Батцүхий хурдан газар хөтөлсөөр угаад 9-д орж ирж байна.
Говьолтой аймгийн Бэгэр сумын Жаданбын Сэлэнбаатарын хурдан хүрэн газрыг 10-т орж иж байгаа харагдлаа. Говьолтой аймгийн Бэгэр сумын Ууганбаатарын буур газар, Самбуугийн бор газрынууд нэлээд дээгүүр, Алтан өрчийн цогцог хэр газар бас дээгүүр, Баян-Хонгор аймгийн Баян өндрийн Бадрахын хурдан хол газар нэлээд дээгүүрхэн орж ирлээ. Монголын хурдан Калтар газар бас одоо нэлээд дээгүүрхэн орж ирсэн бол сумын зан Чалхаа сүрэнгийн хурдан хондан газар бас одоо 15-6-гийн багцаагаар орж ирэх шиг боллоо та. За нөгөө тархин дурлаад байсан 13 номертой мөрсөн сайхан Калтар хэр газрын 17-8-ийн багцаагаар орж иж байгаа үзэгчтэй авсан харлаа. За бүртгэл дээр бүртгэгтэй бол одоо азаргнуудынхаа номер дугаарыг бол одоо тавиагүй байсан. За ингээд тархин дурлаад байсан нөгөө ногоон зэжнэтэй зээл цэцрэг бас одоо 20 төгөөлөд орж ирж байгаа харагдаж байна. Аймгийн алдарт байж Баасан зэрэнгийн хурдан будан азраг нилээн дээгүрхэн бас одоо 20-ийн багцаагаар орж ирж байгаа юм болоо да. Миний нийслэлийн алдарт байж Батболдын унгаа дуу эцэг хоёр талаасаа тойруулга орсон. Эцэг нь Батболдын хүр азраг байгаа. Цагт бол манай найз маань би найзаас авсан. Яг 1000 км-аас ирж уралдлаа. Өнөөдөр хазар төрүүллээ сайхан байна. Миний Говьолтой аймгийн Бэгэр сумын харьяат хүүжүү хурдан хүрэн мөртэй хүн байсан. Аймгийн 40 жилээр хүрэн мөрөнд төрүүлж. Тэнэс дараагаар одоо миний халиваа азраг төрүүлж байна. Хүрээ азраг Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум их. Амжилт Баян-Хонгорынхаа бүсийн уралдаанд 2 төрүүлж 2 харигдсан. Тэгээд Алтайнхт анх удаа ирж уралдлаа. Хамуу үзүүлэлт маш баяртай байна. Баян-Хонгорын Баян сумын аймгийн алдарт байж Амааж гэдэг хүн байна. Алзаа азрын уяа солиг манай аймгийн алдарт байж Бямба гэдэг хүн. Уяа солигын дараалт. Алзаа азрын өмнө нь яаж уралдав? Өмнө 2 жил үнжиж байгаа. Гавчиг азраг шинжээсний бүст айргийн дөрөөр тавих гээд Баян сумыгаа 90 жилээр зуны бүст төрүүлээд тэгээд нийлж Баян-Хонгорын Баян-Говь гэсэн гоё бүст төрүүлээд тэгээд шинжээс чирч ам үзүүдэд тийм л амжилттай та. Баярлалаа. За Баян-Хонгор аймгийн Баян цагаан сумын Батгүйг отхон баяр гэж юм байна. Залуу яач. Миний хол азраг нутаг азраг байгаа юм. Унган азраг. Улс бүсийн бүст 2 ам үзүүж ардын ус хол 2 3 дөрөсөн. Тийм ордон буюу байна. Тодорхой хэлбэл яг ямар наадам надна зуны бүст Баян-Хонгор аймгийн Баян цагаан сумын зуны бүст ам үзүүж. Тэгээд Баян-Хонгор аймгийн Баян өндөр сумын ардын ус хол төрүүлж, эмнэлгийнх нь ойд төрүүлж. Тэгээд тийм амжилттай. Тэгээд ардын ус хол сумынхаа ардын ус хол төрүүлээд ийм амжилттай байгаа. Зээд удам хөслийн гэвэл яг эцэг дээд удам хөслөн нутаг байгаамаа. Яг эцэг нь бол зүүн тал азраг байгаа. Их нь унгаа азраг, унгангуу байгаа. Би Говьолтой аймгийн Дэлгэр сумын гуулын төсгөн уяач Амар заа гэдэг юм байна. Миний хүрээ азраг Сүхбаатар аймгийн Халзангийн Эрдэнэ лагаа онгоо миний урдан хүрээ азраг байсан. Тэрний төл ихэнх манай өөрийн унгангуу өөрийн унгаа хад байна. Хүрээ азрагны амжилтныг яг тодорхой. Хүрээ азрагны амжилт гэвэл Нодлон аймагт хаврын бооцоод уралдаанд нам үзүүлээд буухтууд болсон хаврын бүсийн уралдаанд нарийн 3-аар тавьгаад өнгөрсөн зам Баян-Хонгорын аймгийн Хангаан бүсийн наад нам үзүүлээд сумын ойд бас ам үзүүлсэн. За энэ жил анхны үе байна уу? Намайг Баян-Хонгор аймгийн Баян өндөр сумын Төвөн Дэмбэрлийн Ёндан гэдэг залуу яаж. За миний ар Сүхбаатар Эрдэнэ цагааны асгалаар л мөрний эзэн амар тайван гэж засаг даргаасан тэрүүн унгаад доо. Би шүдлүү үрээ хатарсан. Тэрүүнээс хойш олон харигдж байна. Харигч байна. Ямар юмтай. За ардын өвсөлт ер нь сумууд ер нь тогтмол шүү. Баян цагаан баян дэрт. Ер нь тогтмолж илд. Амжилт бүст нодон 6 алцсан. Уржин бүст 8 алцсан. Хаанхан ямар бүст? Шинжаанстын говийн бүст. Нодон баян цагааны зуны бүст чад аймгийн бүст 6 алцсан. Амжилт. Хэдэн давхар уягаар оруулж байна? За би 3 дахь давхар уягаар оруулж байна. Амгийн бүсийн хур засаг таны хоёрын гаруус шуралдааны хурдан азраг насны уралдаанд түрүүл жаман хөтөөж яригдсан алдарт хурдан хөлгүүдийн алдарт цабэглээ. Salkiyaran döktü canım hayırını teren asın barajı kundugat. Atay takım
За энэхүү Говьолтой аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагч засаг тааны хорд 2000 гаруй аймгийн өмнөд төсвийн хурдан мөрдийн уралдааны Адун сүргийн маллай хурдан газарганы уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж өргөж байна. Түрүү мөгнөд хурдалсан Говьолтой аймгийн бэгэр сумын байж бүрэг жүвийн жаргал тогтны хурдан халиун газарганы бай шагналыг за аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Болдбаатар одоо гартуулан өгж өргөж байна. За мөн одоо сая төгрөг хурдан удмын адуугаар шагнаж өргөжүүлж байгаа. Аман хөдөлгөөнд дурталсан Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын аймгийн алдарт байж Ямбагийн амар жаргалын хурдан хүрэн алдсан газарганы бай шагналыг 2018 оны Монгол улсын шилдэг салбар холбоо шалгарсан Говьолтой аймгийн алтан хөдөлмөрийн спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга доноо одоо гардуулан өгж баярлуулаа. За айргийн урд бол одоо Баян-Хонгор аймгийн Баян цагаан сумын Батхуугийн утган баярын жигүүр хол гэдэг азар хурдалсан бол Баян-Хонгор аймгийн Баян өндөр сумын Түмэн Дэмбэрлийн Янлангийн дуу тар азар айргийн дөрөв дурталж Говьолтой аймгийн дэлгэр сумын Гуйлан тусганы аймгийн алдарт байж Борхүүгийн амар цаягийн хурдан хүрэн газараа аргагүй одоо удамтай хурдан дүмэн их гэдгийг баталж айргийн дав тус урдлан уйсан эдсэн үнсэн гүгөөд наадамчин олдон байсгалаа. За ингээд азарганы уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баярлуулаа. Түрүү өмөрийг сая төгрөг хурдан удмын адуугаар за мөн одоо хайргдсан бүх адуугаан бас одоо нутгийн уяаштын унган хурдан удмын адуугаар шагнаж урамшуулсныг үзэгчтэй охиндоо дахин дуулгая. Аймгийн алдарт байж Чанбаатар гэж юм байна. За өнөөдөр энэ манай сумд засаг тааны хурд баруун бүсийн энэ хурд зохиож байгаа. Их олон сайхан уяач төрж хоёр аймгийн 10 хэдэн сум ирж хатан дуурай төлгийнхэн хурд хүчийг сорж их сайхан сэтгэл өндөр байна. Баяр наадам зохион байгуулалттай их сайхан гоё болж байна. За тэгээд одоо энэ телевизийн та бүхнийхөө ажилд амьдралд нь ад жаргал эрүүл нэг сайн сайхан бүхнийг хүсье өрөөе. Дахиж манай нутгаар зочлон ирж би бүхнийг улам энэ сайхан орны уралдааныг орон даяар ингэ сайхан юу аж баяртай байна. Төмний их entertainment үзүүлж байна. Мандах нарыг саранд төлөвлүүлж бандууга ухааныг сэтгэл татамшуулсан Монгол хаддын эрхэмсэг дүрийн давтамж энэтхэг орны эмт ургамлын найрлаг
Эгэлгүй огхгүй сайхны бүтээгдэхүүн эрхэм таны эргэлзээгүй сонголт. Хатан гоёл. Та бод авах гэж байгаа юм шиг. Тэгвэл шилмэл бодийн хямдралтай суглаатай бодонтой Монгол хөтөлбөрийг орон даяар эхлүүлсэн байна. Таны худалдан авалт хийсэн үнийн дүнгийн 300 мянган төгрөг тутамд нэг суглаа. Азтай нь гэх юм бол Брус 30 автомашин, мотоцикл, олон хонжруу таныг хүлээж байна. Танд амжилт хүсье. Баярлалаа. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. 3 давхар зузаан, хөвөн зөөлөн Clinics DecoSoft. Хой. Бажгараа. Яса. Бараанд явж байгаа юм уу? Харин тийм ээ. Одоо ингэж бараанд явдаг цаг өнгөрсөн штэ. Шууд л гэрээсээ Акмарт цэг юм байна. Манай хятад хэлтэй операторууд таны сонголтонд дэмжлэг үзүүлж, чанартай бүтээгдэхүүнийг таны гэрт үнэгүй хүргэж өгнө. Кемадун найдвартай үйлчлэгээ таны сонголт Акмарт цэг юм байна. Нян хэмжигч багжийн тусламжтайгаар суултуураас 7654 нян илрүүлсэн бол Domestor цэвэрлсний дараа бүх нян устсан байна. Зөвхөн суултуурч гэлтгүй. Ван, шал бүх төрлийн гадаргууг дээд зэргээр цэвэрлэнэ. Шинжлэх ухаанд танигдсан бүх төрлийн нянг 100% устгагч Domestos. Баярлалаа аялалд таныг хүрж байна. Хөгжилтэй аялал компани Номинтой самтын дуучин Монгол Улсын сүүлийн дэргүүний ажилтан Дэлгэр мөрөнтэй хамтдаа энэ зууны хамгийн том тоглолттой аяллыг байгаль нуурын иргэдээр зохион байгуулах гэж байна. Хайртай гэр бүл, анги хамт олон найз нөхөдтэйгээ хамтдаа аялаж, хайртай дуучныхаа сэтгэл тоншсон дуунуудыг сонсож аяллаа амтыг мэдрээрэй. Аялал 2019 оны 6 дугаар сарын 19-21-нд Улаанбаатар хотоос хөдөлнө. Байгалийн сайхныг мэдэрч хамтдаа аялцгаая. Байгаль талаар гэдэг зүгээр балаагийн авъя гэж. Хэрэглэх нь илүү хялбар боллоо. Аппликатортай тампон нь хөвөн зөөлөн шингээгчтэй бариултай бөгөөд авч явахад авсаархан. Kotex аппликатортай тампон. Та аялмаар байна уу? Тэгвэл та шилмэл бодонгоос бодонгаа аваад суглаанд оролцож хосоороо гадаад аялах эрхийн эзэн болоорой. Бүх зардлыг нь шийдсэн. Хөдөөсөн пицца. Хэрэв багтай, үхрийн багтай, салянтай, 100% органик үндэсний үйлдвэрлэл. Хадгалах хугацаа 30 хоног. Хэрэглээдээ таруулан шарах шугай 10-аас 12 минут хадаагаад үтсэ. Family Pizza. Хой. Бажгараа. Яса. Бараанд явж байгаа юм уу? Харин тийм ээ. Одоо ингэж бараанд явдаг цаг өнгөрсөн штэ. Шууд л гэрээсээ Акмарт цэг юм байна. Манай хятад хэлтэй операторууд таны сонголтонд дэмжлэг үзүүлж, чанартай бүтээгдэхүүнийг таны гэрт үнэгүй хүргэж өгнө. Кемадун найдвартай үйлчлэгээ таны сонголт Акмарт цэг юм байна. Нян хэмжигч багжийн тусламжтайгаар суултуураас 7654 нян илрүүлсэн бол Domestor цэвэрлсний дараа бүх нян устсан байна. Зөвхөн суултуурч гэлтгүй. Ван, шал бүх төрлийн гадаргууг дээд зэргээр цэвэрлэнэ. Шинжлэх ухаанд танигдсан бүх төрлийн нянг 100% устгагч Domestos. Хой. Бажгараа. Яса. Бараанд явж байгаа юм уу? Харин тийм ээ. Одоо ингэж бараанд явдаг цаг өнгөрсөн штэ. Шууд л гэрээсээ Акмарт цэг юм байна. Манай хятад хэлтэй операторууд таны сонголтонд дэмжлэг үзүүлж, чанартай бүтээгдэхүүнийг таны гэрт үнэгүй хүргэж өгнө. Кемадун найдвартай үйлчлэгээ таны сонголт Акмарт цэг юм байна. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. 3 давхар зузаан, хөвөн зөөлөн Clinics DecoSoft. Та бүхэнд нэг сюрприз задлаа. Бодонтой Монгол хямдралтай суглаат хөтөлбөрт оролцсноор нэг азтан галт тогооны тавилга. Дахиад нэг азтан удалгын өрөөний иж бүрэн тавилга. Дахиад нэг азтан зочны өрөөний иж бүрэн тавилга хожих боломжтой. Танд аз хэмрийг хүсэн ярив. Баярлалаа.
Эрхэм уус та бүхнийг Ирландоос төлөвлөгдсөн Карен брендийн адууны нэмэлт тижэл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnol, Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Өөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Stay Sound гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо хулгарын хадгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас хэрэглэсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хугацаар холбоорой. Их хурд үзүүлж байна. Эдэлгээ даах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. За хорчилоо 2018 оны Монгол улсын шилжин шилдэг салбар холбоогоор шалгарсан самдгийн магнаа сүрэн тэргүүнтэй Говь Алтай аймгийн Алтай хөлөмрөн спорт уяаштын холбооны санал наашлагын дагуу Говь Алтай аймгийн засаг даргын захирамжаар Эрдэнэ зумнан зохион байгуулагдж буй засагдхны хурд 2019 Говь Алтай аймгийн өмнөд төсвийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За ингээд соёлын насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Говь Алтай аймгийн Эрдэнэ сумын уяаш Дулмаагийн Нямжинцангийн хурдан шар хүрээ одоо гараад ирсэн уршилж жол түүний ардал дээр сайхан хонгорроо гарч ирсэн уршилаа. Говь Алтай аймгийн Эрдэнэ сумын цагаан уулуугийн уяаж бүрэн төгсний хурдан хонгорроо өнөөдрийн хөлцөнгөл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны ам хөзүүн дээр гараад ирсэн уршилж жол Говь Алтай аймгийн Бэгэр сумын уяаж очрын хөрөнгөрөө одоо айргийн урав дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. Наадлаар нь одоо битүүн нэмнэтээ сайхан халиун үрээ ороод ирсэн Говь Алтай аймгийн Эрдэнэ сумын уяаж Цэдэн намбын клубын хурдан халиун үрээ гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин одоо харж байна. За халиун үрээний цаад талд нь бол одоо Говь Алтай аймгийн Бэгэр сумын мөрөн спорт уяашны холбооны дөрвөн Пэрэлдэ дэшийн хурдан хүрэн халдсан үрээ одоо гараад ирсэн. Энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь Эрдэнэ сумын мөрөн спорт уяашны холбооны дөрвөн Монгол улсын говьяд малчин авир мэдгэн хурдан хар үрээ ус одоо гараад ирсэн уршилж байгаа. За хар үрээний хөнгөн дээр Дорн аймгийн цагаан сумын Монгол улсын тодмонтой байж Төвдөн дайчдын Батцэргийн унган намагтай сайхан хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Улаан ширхттэй хүүхэдтэй сайхан зэр дөрөв 32 номертой мөрдсөн Говь Алтай аймгийн зэр сумын уяаж Баасанжгийн хөрөлдөлтийн хурдан янзаг зэр дэдэг үрээ гарч ирсэн уршилж байгаа. Эрдэнэ сумын уяаж Цэдэн намбын мөрөнд орчийн хурдан хонгор үрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилаа. За мөн одоо битүүн нэмнэтээ сайхан хул үрээ одоо гараад ирсэн Баян хонгорын Баянлаг сумын аймгийн алдарт уяаж Бямбагийн хурдан хул үрээ гарч ирсэн уршилаа. Энэ ард талд одоо улаан ширхттэй хүүхэдтэй сайхан ном азарган хул үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Алтай хөлөмрөн спорт уяашны холбооны нарийн бичгийн дарга за доной хурдан хонгор үрээ гарч ирсэн байна. Нямаажгийн доной хурдан хонгор үрээ гэж Говь Сүмбэр аймгийн Шивээ Говь сумын аймгийн алдарт уяаж Хомсрынгийн Ажийн сүрэнгийн хоногон хурдан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа. Түүнийхэн зөв талаар цагаан усан намхтай цээжнэтээ сайхан саар дүрээ орж ирсэн. Говь Алтай аймгийн Чандман сумын уяаж Шагдрын Эрдэнэ улсын хурдан саар дүрээ одоо гарч ирж байгаа. Говь Алтай аймгийн Дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Алцахгүй дэлгэр жаргалын одоо унган хурдан саар дүрээ гараад ирсэн байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн ногоон зүүн нэмнэтээ сайхан хонгор үрээ бол одоо Говь Алтай аймгийн Эрдэнэ сумын уяаж Цэдэн намбын мөрөнд орчийн хурдан хонгор үрээ байгаамаа. За мөн одоо энэ арын хэдэн үрээнийх нь одоо өнгөн дээр тэр 90 алаг хувцастай хүүхэдтэй сайхан хээр үрээний гараад ирсэн уршилж харагдаж байна. Тэр бол Говь Алтай аймгийн цогц сумын уяаж Мандах нарангийн хурдан хээр үрээ гараад ирсэн байна. Их насны мөрдийн уралдаан сайхан хонгор мөр одоо гарсан цагаас их тархинд дурлаад байсан. За энэ хэдэн үрээний өнгөн дээр яваад жижигхэн зэр төрийн өнөөдрийн нааданд одоо
сайхан дээгүүр гараад ирсэн Говьолтай аймгийн зээл сумын Баасанжуугийн хөрөл дуудлагын янз зээлддэг үрээ. За харийн хонгорууныхын цаадалд нь Говьолтай аймгийн Жандман сумын найрамдлын хурдан хэрвээ гараад ирсэн байна. Их багнааданд одоо олон дөрүүлж харагдсан найрамдлын хэр гэж одоо яахан аргагүй хурдан үрээ. За ингээд энэ гурван үрээнийхээ өнгөн дээр Говьолтай аймгийн бигэр сумын яаж очрын хурдан хүрэн гараад ирсэн. Төв аймгийн Баян цогц сумын угол Монголын мөрөн спорт уяачны холбооны тэргүүлэгч шүү аймгийн алдарт бай Тогмодын дөрвотын одоо унган адуу байгаа. За түүнийх нь нардал дээр Говьолтай аймгийн бигэр сумын мөрөн спорт уяачны холбооны тэргүүн Пэрнлээ дэши хурдан хүрэн халдсан үрээ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. Хүрэн халдсан үрээний ард тал дээр бол одоо сайхан халиун үрээ дараатай урьшлаад байгаа Говьолтай аймгийн эрдэнэ сумын Цэдэн намын голдын хурдан халиун үрээ юм байгаа юм. За ингээд Төв аймгийн Баян цогц сумын аймгийн алдарт бай Тогмодын дөрвотын унган адуу Говьолтай аймгийн бигэр сумын очрын хурдан сартай хүрэн үрээ бол одоо хайргийн урав дээр гараад ирсэн. Өнгөний хоёр үрээний баяр бол одоо үндсэндээ яг хэвээрээ байгаа. Говьолтай аймгийн эрдэнэ сумын уяаш Дулмаагийн нэмжинцэнгийн хурдан шарга ураа хөдөлсөн хэвээрээ. За ам хүзүүн дээр Говьолтай аймгийн эрдэнэ сумын цагаан уулуугийн уяаш бүрэн төгсгийн хурдан хонгороо гараад ирсэн. За өнгөний шарга ураа бол одоо Дорн аймгийн Гурван загал сумын өгшөлтэй ийм одоо хурдан ураа байна лээ. За эх орны наран мандах зүүн хязгаараас 10 алтын нутагт одоо ирж тоосон өргөж байгаа хурдан шарга ураа Говьолтай аймгийн өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны соёл насны мөрдийн уралдааныг өнгөлсөн хэвээрээ. За ер нь одоо тун дургэнхэн байгаа ураа байна. Энд уралдаж байгаа нэг 80 гаруй хурдан үрээг бол одоо газар дээрээсээ сайхан гарч ирээд хөтөлсөн одоо нэг үүдэн өмрөө ирээдээ хөтөлсөн хэвээрээ. За ам үзүүн дээр Говьолтай аймгийн эрдэнэ сумын уяаж бүрэн төгсгийн хурдан хонгороо гараад ирсэн. За харийн хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол бигэр сумын уяаж очрын хүрэн үрээ. За түүний ардалаар Чанман сумын уяаж найрамдлын хурдан хэрвээ орж ирлээ. Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын харьяа Говьолтай аймгийн Баян уул сумын угуул Мичлийн амбалтын унган адуу. За өнгөрсөн жил Баян хонгорын бүсийн уралдаанд одоо төрүүлж үлсэн Цээлийн бүс болон Дэлгэрийн бүсийн уралдаанд харагдаад Алтан бахархал уралдаанд ам хүзүүлсэн юм одоо хурдан үрээ байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа халдсан үрээ бол одоо Говьолтай аймгийн бигэр сумын мөрөн спорт уяачны холбооны тэргүүн Пэрнлээ дэши хурдан хүрэн халдсан үрээ. Пэрнлээ дэши уяаж өнгөрсөн жил одоо Алтан хамар уралдаанд одоо хурдан дагаа хар дагаа төрүүлгэж байсан одоо санагдаж байна. За ногоон зүүн өмнөдөө сайхан хонгор ураа бол одоо ороод ирсэн байгаа. Говьолтай аймгийн эрдэнэ сумын Цэдэн намын бүрдэрч хонгор ураа түүний ард тал дээр нөгөө янзаг зэр гэдэг үрээ одоо Говьолтай аймгийн зээл сумын байж хүрэл тулгын янзаг зэр дүрээ. За харийн хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан саар дүрээ ороод ирсэн байгаа. Энэ Говьолтай аймгийн Жандман сумын Шагдрын эрдэнэ улрын хурдан саар дүрээ зөв талаар нь 30 номертой мөрдсөн хол үрээ орж ирсэн уршилж харагдаж байна. Энэ гурван үрээний хамгийн ард талд нь Говьолтай аймгийн цогц сумын яаж Мандах нарангийн хурдан хэрвээ ороод ирсэн бол Монгол улсын авраг малчин, авиат малчин за эрдэнэ сумын мөрөн спорт уяачны холбооны тэргүүн авир мэдгүй хурдан харуулаа хамгийн ард талд нь харагдаж байна. За хурдан саарнамраа хайргийн дөрөв торлуулсан аймгийн алдарт яаж Гаацрынгийн өрөмөлтийн хурдан хонгороо сая харагдаад өнгөрлөө. Түүний ард талд дээр сайхан харуулаа Говьолтай аймгийн бигэр сумын яаж Шагдрын амбатын хурдан харуулаа одоо харагдаад өнгөрж байгаа шиг байна. За тархин дурлаад байсан Дорндын зургийн алдартын унган хурдан хэрвээ бол одоо энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байна. За дөрөв дээр нь одоо яваад байгаа тодглаан ширтантай хөөхөдөө сайхан азархан хол үрээ бол одоо 2018 оны Монгол улсын шилдэг салбар холбоо Говьолтай аймгийн Алтай хөлөг мөрөн спорт уяачны холбооны нарийн бичгийн дарга Нямаачвын доноо хурдан хонгороо Говьсомбор аймгийн Шивээ сумын аймгийн алдарт бияж Хомсронгийн Эдээсрэнгийн унган адуу өнгөрсөн жил Говьолтай аймгийн Бэрцэнгэл нааданд айргийн дөрөв дурталсан Дэлгэрийн бүсийн уралдаанд харагдаад Бигрийн ерөнхий боловсролын сургуулийн 90 жилийн ойдуулсалтай хайрагдаж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Цагаан цэшнэтэй гөхөлтэй сайхан бороо уршилж байгаа болтой байна. 01 номертой марцсан эрдэнэ сумын үе сосромын лавгэртний хурдан бороо байна. За энэ араас одоо хурдан халдсан газаргаа ам үзүүл дурдлуулсан Баян хонгор аймгийн Баян дэг сумын аймгийн алдарт бияж Бямбагийн хурдан хол үрээ одоо сая харагдаад өнгөрж байгаа шиг байна. Цагаан цэшнэтэй ахаад одоо сайхан хар үрээ одоо нэлээд гэрчтэй их уршиллаа. За энэ хар үрээ бол одоо Говьолтай аймгийн эрдэнэ сумын аймгийн алдарт бияж Мөнхгүйрийн хурдан хар үрээ гараад ирсэн байгаа болтой байна. За ягаан цэшнэтэй өсгийцэн азарган хэрвээ харин нэлээд түргэн дөхөн өлтөө яруу хүмүүстээ гэртээ уршилж шиг боллоо. За энэ хэрвээ бол одоо Говьолтай аймгийн дэлгэр сумын Нацгийн Бацаагийн хурдан хэрвээтэй тун адилхан үрээ одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. Мөн одоо Говьолтай аймгийн эрдэнэ сумын бияж Бүрний базрын хурдан азарган бол одоо харагдаад өнгөрж байгаа шиг байна. За ингээд Говьолтай аймгийн эрдэнэ сумнаа зохион байгуулагч засаг таны урд 2010-аас аймгийн өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрд гарааныхаа 6 газрыг газрын талд бол одоо орж ирсэн. Цул бол одоо аль хэзээ сайхан задарсан байгаа. За ногоон зүүн өмнөдөө сайхан азаргын шарга үрээнэг гараад ирсэн байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Говьолтай аймгийн эрдэнэ сумын Монгол улсын алдарт бияж Баатрин шамгаан агсны хөө. За эмнэг сургалтын спортын мастер аймгийн алдарт бияж Ерөөлтийн хурдан харуулаад хамгийн заадлаар нь оршиллаа. За зөв талд нь одоо ногоон зэжнэтэй сайхан харуулаа гараад ирсэн Говьолтай аймгийн Жандман сумын Жүгдрийн хурдан харуулаа баг шиг байна. За нөгөө ягаан зэжнэтэй өсгийцэн анцархан хэрвээ аман ангайтад татаатай хэрнээл уршаагаан төвч уралдаад байгаа. Өнөөдрийн нааданд үзүүрийн хэдэн үрээтэй залгаж уралдаж мэдх юм биш үстэй. За энэ хүрэн хэрүүрээ бол одоо Говьолтай аймгийн дэлгэр сумын Нацгийн Бацаагийн хурдан хэрвээтэй тун адилхан үрээ гараад ирсэн. За гавьяат малчин авир мэдгэн хурдан хэрвээ энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь одоо уршилж байгааг үзэгчтэй охин харж байна.
За нөгөө гарсан цагаас ихэд сайхан дархан дурлсан Орон аймгийн уран загас суми хоногн ато Эрдэнэ сумын Дулмаагийн хэмжинцэнгийн хурдан шаргуурай жаахан хойшлоо. Мөн одоо дархан дурлаад байсан ногоон зон үнэтэй Эрдэнэ сумын Цэдэн бүрдүрчийн хурдан хонгороо осото жаахан хойшлсон бол Оюлтай аймгийн Алтай хөдөлмөрийн спорт уяшны холбооны нарийн бичгийн дарга Нимаживын доноо хурдан хуулуурай одоо энэ хэдэн хүрээний хамгийн ардал дуршиж байгааг үзэгчтэй авах харж байна. Өнгөрсөн жил Оюлтай аймгийнхан барьцангад нааданд айр гэсэн юм одоо довтой хурдан одоо байгаа. За Нимаживын доноо нарийн бичиг бол одоо нутагтан зохион байгуулах гэж байгаа энэ хөө аймгийн өмнөд засгийн хурдан мөрдийн уралдаанд хүрэлцэн ирж хурдан хурцлог мөрдийнхөө одоо уяасалгыг одоо тааруулан шантсыг нь шалгаж байна. За нөгөө 1 номертой мөрдсөн сайхан бор үрээ бол одоо энэ хэдэн хүрээний хамгийн ардал одоо өршлээд байгаа. Эрдэнэ сумын Сосрмын лав гэртний хурдан бор үрээ байгаа юм. 30 номертой сайхан бөхтрөг матастай хол үрээ одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршилж байна. За зарим одоо уралдаан чүгтийн номер бол одоо бүртгэл дээр бүртгэдэг байгаа. Түрүүнд одоо азарганы уралдааны бүртгэлтэй бас одоо адилхан одоо бүртгэгдсэн байна лээ. За ингээд соёл насны мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн хүрээний ард тал дээр бол одоо болор эрдний хурдан саар дүрээ гараад ирсэн бол Бэгэр сумын мөрөн спорт уяшны холбооны дөрвөн Пэрэндээ дэшийн хурдан халдсан үрээ. За өнгөн дээрээ найрамдлын хэр гэдэг үрээ гарч иржээ. За найрамдлын хэр үрээж аргагүй одоо Алтай нутгийн авраг гадуунуудын нэг л дээ. За өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн. За өнгөрсөн жил одоо Алтай бахархал уралдаанд хол хөдөлж байгаад одоо хадуурчсан байгаа мандлын дөрлж гарч ирж хадуураад эргэд замдаа одоо айр гэдэж байсан санагдаж байна. Өнгөн дээрэн гарч ирэхээр нэг хөндлөн явчих гал байдаг замтай та хурд нь огтхгүй байгаа адарган соёолон гэх юм бол өнөөдрийн нааданд одоо бас найрамдлын хэрвэрийг хэлж мэдгээр байна. За ингээд ард дээр нь бол одоо Оюлтай аймгийн Бэгэр сумын очрын хурдан хөрөнгөрөө гараад ирсэн Төв аймгийн Баян зөв сумын аймгийн алдарт байж Монголын мөрөн спорт уяшны холбооны тэргүүлэгч тогмодын дөрвотын одоо хоногн адуу. За Пэрэндээ дэшийн хурдан халдсан үрээ харин хэдэн үрээний өнгөн дээр Эрдэнэ болрын хурдан саар дүрээ наадлаар нь орж ирлээ. Саар дүрээ бол одоо Оюлтай аймгийн Дэлгэр сумын аймгийн алдарт байж алцхгүй дэлгэр жаргалын хоногн адуу. За дэлгэр жаргал алдартын бол одоо хурдан саар лазарганых нь угшилтай байгаа хаа. Түүний ард тал дээр сайхан хүрэн үрээний гараад ирсэн уршилж байна. Энэ Баян хонгор аймгийн Баян өндөр сумын хүрэл зүхий хурдан хөрөн үрээ Монгол улсын дадмандаа байж Батөлзийн отгон насангийн хурдан хурдан үрээ мортож ирсэн тэр бол одоо ороод ирсэн уршилж байгааг үзэгчтэй аван харж байна. За доноо нарын бичгийн одоо хурдан хул үрээ бас гараад ирсэн бол Монгол улсын алдарт байж Баатрин шамгай агсны хүү аймгийн алдарт байж Ерөөлтийн хурдан хар үрээ өнгөний хэдэн үрээтэй очиод нийллээ. За арын 3 үрээнийх нь өнгөн дээр хурдан саардмаар айр гэдүүлсэн аймгийн алдарт байж Гаазрынгийн арван болтын хурдан хонгор үрээ бол одоо өршлээд байгаа. Макси Монгол улсын алдарт байж Бүрөвдөржин алтан зүгийн одоо хоногн одоо юм байна лээ. За аймгийн алдарт байж Ерөөлтийн хурдан хар үрээ энэ хэдэн үрээн дээр ирээд нийлсэн байгаа. Яг онцтой өгөхтэй сайхан хар үрээ Сүхбаатар аймгийн Асгат сумын хоногн адуу. За аав нь бол одоо Монгол улсын алдарт байж Баатрин хямгай гэж одоо сайхан буурлуу яж юм байлаа. За мөн одоо сайхан хөрөнгө халдсан үрээ бол Бэгрийн уяшны холбооны дөрвөн Пэрэндээ дэшийн хурдан хөрөнгө халдсан үрээ. За нөгөө 1 номертой мөрдсөн бор үрээ. За үзүүрийн тасарсан хэдэн үрээний ард тал дээр урьшлаад байгаа Эрдэнэ сумын Сосрмын лав гэртний хурдан бор үрээ байгаа юм. За Оюлтай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт байж Гаазрынгийн арван болтын хурдан хонгор үрээ бол одоо энэ 3 үрээний өнгөн дээр Оюлтай аймгийн цогц сумын байж Мандах нарангийн хурдан хээр үрээ одоо түүний ард тал дээр нь гараад ирсэн эрээн замцтай өгөхтэй сайхан засмал дэлтэй хээр үрээ урьшлаад байгааг үзэгчтэй авах гарлаа. Одоо энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь өнгөн дээр нь одоо ногоон зэжнэтэй сайхан азраган хонгор үрээ гарч ирсэн урьшилж байна. За Оюлтай аймгийн Эрдэнэ сумын мөрөн уралдааны зам бол одоо өгсдөг урууддаг мордын тамирыг бас одоо нэлээхэн шалгадаг тавилантай нутагээд за ингээ Гаазрынгийн арван болтын хурдан хонгор үрээ дааган цагаас хойш одоо сум орон нутагтаа бас 10 гаруй харагдаж төрүүлчихэд байгаа ийм одоо хурдан үрээ байна. 01 номертой мөрдсөн сайхан бор үрээ энэ одоо урьшилнаа. Эрдэнэ сумын үе Сосрмын лав гэртний хурдан бор үрээ. За Пэрэндээ дэш тэргүүний хурдан халдсан үрээ одоо энэ гараад ирсэн. Оюлтай аймгийн Бэгэр сумын үе Пэрэндээ дэшийн хурдан халдсан үрээ. За Оюлтай аймгийн Эрдэнэ сум бол одоо Бэгэр сумтай хил залгаа оршдог ийм одоо нутаг байгаа. Ингээд Эрдэнэ сумын зохион байгуулагч аймгийн бүсийн уралдаанд Бэгэр сумаас одоо уяшны холбооны дөрвөн Пэрэндээ дэш одоо хурдан халдсан үрээтэйг хүрэлцэн ирсэн дархин дурлаад байгаа. Оюлтай аймгийн Алтай хөдөлмөрийн спорт уяшны холбооны нарийн бичгийн дарга Нимаживын доноо хурдан хул үрээ одоо энэ гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил Аймагтан харагдаад Дэлгэрийн бүсийн уралдаанд харагдаад Бэгрийн бүсийн уралдаанд мөн одоо харагдсан юм завтай хурдан үрээ байгаа. За Оюлтай аймгийн Эрдэнэ сумаас одоо дөрөн гарсан 2 Монгол улсын алдарт үеачийн нэгэн болох Баатрин хямгай агсны хөө Ерөөлтийн хурдан хар үрээ хамгийн ард талд нь гарч ирсэн. За Баатрин хямгай агсан гэж Монгол улсын алдарт үеач Монгол улсын авраг гадуучин хүн байлаа. Түүний хөө Ерөөлт бол одоо эмнэг сургалтын спортын мастер аймгийн алдарт үеач золтой ийм одоо хүн байгаа. За дундалд нь Монгол улсын дудманлаа үеач Монгол улсын авраг малчин Батөлзийн отгон насангийн хоногн одоо Баян хонгор аймгийн Баян өндөр сумын хүрэл зүхий хурдан хөрөн үрээ. За өнгөн дээрээ бол одоо Оюлтай аймгийн Дэлгэр сумын аймгийн алдарт үеач алцахгүй дэлгэр жаргалын хоногн одоо Оюлтай аймгийн шандман
сумын Шагдрын Эрдэнэ улрын хурдан саар дүрэ гарч ирсэн. За энэ хүрэн алдсан үрээ бол одоо Говьолтой аймгийн бигрийн очрын хурдан хүрэн үрээ. За өнгөн дөрөн Говьолтой аймгийн Чандман сумын найрамдлын хурдан эрүүрээ одоо хөдөлсөн хэвээрээ. Ардын хэвсэлийн 90 жилийн үндэсний хөрс ангил наадам соёлын хулморон айрыг идүүлж байсан Говьолтой аймгийн Баян улс сумын угуул Сүхбаатар аймгийн Төмөн цогц сумын харьяат Мишлийн амбалтын одоо унаган адуу за найрамдлын эрүүрээ одоо замаас нэг хөндлөн ирчих гээд байгаа. Хүүхдэн чадмаг хөндлөлтөд одоо замдан тогтоогоод өгшөг байна. Үнэнхөө хурдан адуу гэвэл найрамдлын эрүүрийг одоо хэлэндээ. За наадад нь бол одоо Монгол улсын алдарт байж Баатарын хямгаа гэсний хөө ерөөлтийн хурдан харуулаа. За хошуултаа дугаа сайхан хүрэн үрээ бол одоо Баян аймгийн Баян өндөр сумын яаж хүрэл сүхий хурдан хүрэн үрээ орж ирсэн. Өвөрхөн аймгийн хайрхан дулаан сумын хар нутгийн хөндлөгөр нутагта Монгол улсын дадмантай байж Монгол улсын авраг малчин Батөлзийн утган насангийн унаган авдаг байлаа. За цаадалд нь бол одоо Шагдрын Эрдэнэ улрын хурдан саар дүрэ гараад ирсэн бол 2018 оны Монгол улсын шилдгийн салбар холбоо Говьолтой аймгийн Алтан хөлбөрийн спорт уяжлын холбооны нарийн бичгийн дараа Говьолтой аймгийн Эрдэнэ сумын угуул Нямажвын доноо хурдан хуулаараа тасарсан даван үрээний ардал дээр урьдчилаад байгаа. Дөрвөн жил усаад ухаан сайхан аврагад ухаан ээлтэй өрөө байна. За Шагдрын Эрдэнэ улрын хурдан саар дүрэ Говьолтой аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яаж алцахгүй дэлгэр жаргалын одоо унаган одоо за үзүүрийн таван үрээний ардал дээр гараад ирсэн Монгол улсын алдарт яаж Баатарын хямгаа гэсний хөө ерөөлтийн хурдан хар үрээ Баян аймгийн Баян өндөр сумын яаж хүрэл сүхий хурдан хүрэн үрээ за өнгөний үрээнүүдийн байр солигдчихэ. За ингээ соёлын насны мөрд одоо газрын жээжинд гарч ирэхэд Говьолтой аймгийн бигэр сумын очрын хурдан хүрэн үрээ өнгөн дээр гараад ирсэн Говьолтой аймгийн Чандман сумын найрамдлын хэрүүрээ хам хөөзөн дээр гарч иржээ. Найрамдлын хэрүүрээ өнгөрсөн жил Алтай махархал уралдаанд хам хөөзөөдсөн Цээл болон дэлгэрийн бүсийн уралдаанд тус уралдаан хайрагдаад Баян аймгийн бүсийн уралдаанд түр өмгнээ дурдалсан. За ингээ соёлын брэнд орж ирэхэд Говьолтой аймгийн бигэр сумын очрын хурдан хүрэн үрээ түрүүлэн ирсэн мөнгө олныг байсгалаа. Төв аймгийн Баян зөвцмийн аймгийн алдарт Тогмэдийн Нурбатын унган хурдан халдан үрээ Алтай нутгийн нэнгэр дор хурдан орсон мөрөн соёлынгийн дакулыг агуул төрүүллээ. За ам хүзүн Говьолтой аймгийн Чандман сумын найрамдлын хурдан эрүүрээ хурдалсан бол Монгол улсын алдарт байж Баатарын хямгаа агсны хөө аймгийн алдарт байж ерөөлтийн харуураа хайргийн урд хурдаллаа. Баян аймгийн Баян өндөр сумын хүрэл сүхий хурдан хүрэн үрээ айргийн дөрөв турдаллаа. Говьолтой аймгийн Чандман сумын Шагдрын Эрдэнэ улрын хурдан саарлураа. За алдахгүй дэлгэр жаргалын алдарт их одоо хурдан саарлалдрын яхан өгшөлтэй саарлураа ингээд айргийн 5. За Алтай хөлбөрийн спорт уяжлын холбооны нарийн бичгийн дараа Нямажвын доноо хурдан хонгороо өнгөрсөн жил аймагт харагдсан өнөө жилийн хөө өмнөд үсгийн хурдан мөртийн уралдаанд арайхан ариг шалгуу 6 турдаллаа. Говьолтой аймгийн бигэр сумын мөрөн спорт уяжлын холбооны дөрвөн Хэрэндээ дэши хурдан хүрэн халдан үрээ гарсан цагаас ахад сайхан дарахын дурлалсаар 7 турдлан орж иж байгаа гэдэг чинь ахын гарлаа. За 8-9-2 үрээ Говьолтой аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт уяаж хурдан саарл мөртөө Гаацүрэнгийн ариун болтын хурдан хонгор үрээ. За Монгол улсын алдарт уяаж Пүрвдүржин алтан сүхий унаган адуу дааган цагаас хойш том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан өнөөдрийн наадамд 8-д орж ирж харагдаж байна. Говьолтой аймгийн Чандман сумын Жүгдрийн хурдан хар үрээ 9 турдаллаа. За 10-д хойноос туулсан Говьолтой аймгийн цогц сумаас ирсэн Эрдэнэ сумын ариун болтын хурдан хонгор үрээ. За Мандаг нарангийн хурдан хэрүүрээ орчлоо. Инх сайхны хурдан хэрүүрээ түрүүний дээр одоо 10-д орж ирж байгаа хэрүүрээ багшиг байна. За нөгөө 1 номертэй мөрдсөн бор халдсан үрээ 5 эрдний бор халдсан үрээ бас одоо 10 милэн гарнатаар ороо авчиж байгаа харагдаж байна. За энэ хөө Говьолтой аймгийн Эрдэнэ сумнаа зохион байгуулагдж засагдганы хурд 2019 аймгийн өмнөд үсгийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлынгийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдж барайнд орлоо. Манай дүүгөр байгаа сумын алдарт байж мөнхөө эргээд айнут Төв аймгийн Баян зөвцмөө тогтмол төрөтийн унгаад байгаа. Нийтдээ аймгийн чанартай сумын тэгшүүнүүдтэй 34 5 орж байгаа өрөөгөө. Тийм өрөөгөө. За энэ жил хэд вэ? Энэ жил 2 дахь байна тий. Сая сумандаа нэг төрүүлчихэд одоо ингэ дээр төрүүлж байгаа. Засаглахны урд 2019 уралдаанд гүрэлцэн ирсэн нийт уяачид хусуур сойсны хамсаатангууд наадамчид үзэгч тав хүндээ бас энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Наадам сайхан болж байна. Сүхбаатар аймгийн Асгат сумын харьяат аймгийн алдарт уяаш Мандах гэдэг залуугийн Хинтийн мөрөн сумын Алтан уй гэдэг манай дүү над төгсөн. Алтан уй дүүдээ их баярлалаа. Битүүмөр байгаамаа энэ. Одоо энэ жил уралдаж байгаа шинэ соёл. Хэддэг уралдаан болж байна? Анхны уралдаанд болж байна. Чандамнаас ирж уралдаж байна. Тэгээд Чандамны уяач найрамдлагч хүмүүс байна уу? Тэгэхээр манаас Эрдэнэ сумынхаа бүсд ирж амаг үзүүнд оролдлоо. Тий. Эрдэнэ сумынхаа уяачтай холбоонд бас тэргүүлэгчд нь сая баярлалаа гэж хэлмээр сайхан ойрхон бас сайхан оролдоо зохиож бас зохиосон сайхан баяртай байна уу? Тэгэхээр манаас төмөн зөгтөөд үү? Тий. Тэгээд төмөн зөгт Миждийн гамболт гэж хүний унгаад уу? Тий. Мегмар найзын маань манай дүү Гшбаатар начинд маань өгсөн. Гшбаатар начны маань өрөө байгаамаа. Гэр өрөөний одоо амжилт Нодон Баян хонгорын бүс төрүүлээд Алтан бархалт 2-оор ороод
Тэгээ цээлийн бүст 4-өөр ороод, дэлгэрийн бүст 4-өөр ороод. Тэгээ тиймэрхүү амжилттай. За Баянгор аймгийн Баян өндөр сумын хөрөлцөх гэдэг юм байна. За энэ Өвөрангай аймгийн утган сум маань лагнгаа дуугай. Над таагнаасаа ирснээс хойш сург орсон. Ардын суулныг дөрөвс бүстнийг орсон өрөө байгаа. Энэ жил хэдэх вэ? Энэ жил 4 дахь үе давхар байна. Өмнө нь яаж уралдаанд яаж тавьдаг? За 2 төрүүлээд 1 харигдсан. 1 мултарсан. Намайг Шагтрын Эрдэнэ болор гэдэг. Говьолтой аймгийн Чандам сумын сумын алдарт байж. Шагтрын Эрдэнэ болор гэдэг юм байна. Миний сар дөрөв Говьолтой аймгийн Чандам сумын аймаг алдарт, Говьолтой аймгийн дэлгэр сумын аймаг алдарт байж. Алцгын дэлгэр жаргал байгаа даа. Тэ 2 төрөө 2 амаг үзүүлсэн. Энэ сайхан бүсдэрж айргийн таваар тавхлаа. Өмнө 2 төрөө 2 амаг үзүүтэй. Сумдаа дөрүүлээд 1 баг нааданд дөрүүлээд. Тэгээ сая нэг баг нааданд амаг үзүүлээд өмнө бас 1 баг нааданд амаг үзүүлсэн. Дэлгүүр жаргалын алдарт одоо саар назарганы төлөв. Тий, тэрний төлөв. Тий. Тэгээ дэлгэр жаргалахтаа баярлалаа гэж хэлээ да. Тэгээд энэ бүсгэж байгаа нийт Говьолтой аймгийн Эрдэнэ сумын нэр ард түмэнд ийм зохион байгуулалтын наадам гэж байгаа түүл их баяртай байна. Энээс хойш улам сайхан наацсаж аягаар ард түмэндээ баяр хүргэе даа л гэж. Мингриас минготор туяач даримдингээ орвандтэн мингриа таминутор туяач широлтингээ орван мингриас мингриас минготор туяач күнсдингри орван мингриас минготор туяач күнсдингри 사회에 적성버튼 어스기 식당 미숙대 어디 주부들을 듣기 그렇게 좋은 듣기 아까 좋은 것들을 듣기 하루에 가슴 고 듣기 듣기가 땅들 나가라 그래 듣기는 듣기 정는 거의 늦대라 없으면 아직도 다지스는 거니 나쁘 줄순 흥하고 저들은 저들은 내가 듣는 거다 За энэ хоо Говьолтой аймгийн Эрдэнэ сумын зохион байгуулагч засаг таны хорд 2019 Говьолтой аймгийн өмнөдсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлынгийн уралдаанд дөрүүлж ирсэн хурдан хөлбөтийг алдар цолыг дуудаж шагналыг ардуулан өгж байр өргөж байна. Түрүү магнад уралдсан бигэр сумын яаж очрын хөрөн үрээний бай шагналыг Эрдэнэ сумын мөрөн спорт вэштинг холбооны тэргүүн Монгол улсын говьят балчин авир мэдгүй одоо гардуулан өгж байр өргөлээ. За ам хөзөнд бол одоо Говьолтой аймгийн Жандман сумын яаж найрамдлын хурдан азарган хэрэг одоо хурдаллаа. Үнэн хүү алтайнуудад одоо дэмжсэн хурдан нүмэн нэг гэх юм бол одоо найрамдлын хурдан хэрэг хэлэндээ их баг олон нааданд одоо хайрыг төрүүлж байгаа ийм одоо завтай хурдан үрээн байгаа юм. За хайргийн урд бол одоо Говьолтой аймгийн Эрдэнэ сумын хугал Монгол улсын алдарт байж Баатарын хямган агснийхөө Монгол улсын эмнэг сургалтын спортын мастер ерөөлтийн хурдан харуур хурдаллаа. За хайргийн дөрөвд Баянгор аймгийн Баян өндөр сумын уяаж Хүрэлсгүй хурдан хүрэн үрээ отхон устан дудманлагийн оногон хурдан хүрэн үрээ одоо хурдулсан бол Говьолтой аймгийн Жандман сумын яаж Шагдрын Эрдэнэ улрын хурдан заарлаараа айргийн 5 тус урдалж уйсан эцэн унсан гоохот наатамчин олноо байсаглаа. За ингээд дөрөв дурдалсан сартай хөрөн үрээний байшинлыг 2018 оны Монгол улсын шилдгийн шилдэг салбар холбоогоор шалгарсан Алтай хөлөг мөрөн спорт вэштинг холбооны нарийн бичгийн дарга Нимаачвын доноо одоо гардуулан өгж байр гэж байна. За доноо нарийн бичгийн даргын одоо хурдан хул ураан соёлын насны мөрдийн уралдаанд арайхан хариг чадлагаас 6 дурдалсан байгаа. Ингээд дөрөв дурдалсан хурдан хөрөн үрээний шагналыг гардуулан өгж байр гэлээ. За хайргийн тавд бол одоо Баянгор аймгийн Говьолтой аймгийн Жандман сумын уяаж Шагдрын Эрдэнэ улрын хурдан саар дүрээ одоо хурдалсан энэ бол одоо Алтай нутагт тэнцсэн ийм одоо аргагүй хурдан сайхан дүмэн их байна. За ингээд Говьолтой аймгийн Эрдэнэ сумын зохион байгуулагдсан засаг таны урд 2019 Говьолтой аймгийн өмнөд улсын хурдан мөрдийн уралдаан 2018 оны Монгол улсын шилдгийн шилдэг салбар холбоогоор шалгарсан Сандгийн магнаас өрн тэргүүнтэй Алтай хөлөг мөрөн спорт вэштинг холбооны санал наашны дагуу Говьолтой аймгийн засаг даргын захирамжаар Говьолтой аймгийн Эрдэнэ суманд амжилттай сайхан зохион байгуулагч. За энэ Говьолтой аймгийн Эрдэнэ суманд зохион байгуулагч байгаа Алтан хавар 2019 хурдан мөрний бүсийн уралдаан амжилттай зохион байгуулагдаж өндөрлж байна. За энэ уралдаанд
3 аймгийн одоо 18 сумын одоо уяачид ирж одоо оролцлоо. Морь хүүгд эсэмэнд сайхан наадам боллоо. За тэгээд наадмыг сайхан зохион байгуулсан Эрдэнэ сумын морин спорт уяачдын салбар холбоо мөн одоо Эрдэнэ сумын засаг даргын тамгын газар засаг дарга иргэдийн хурал түүний тамгын газрын одоо хамт олонд баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. Мөн одоо энэ уралдаанд хүрэлцэн ирж одоо уралдсан одоо уяачид мөн уралдаанч одоо хүүхдүүдтэй одоо баярлалаа гэж хэлье. Засгааны хаврын уралдаа 2019 наадам сайхан болж өндөрлж байна. Тэгээд энэ наадмыг манай Говьтай аймаг дэх морин спорт уяачтай холбоо мөн Эрдэнэ сумын засаг даргын намын газар морин спорт уяачтай холбоонууд одоо зохион байгуулж одоо маш сайхан болж өндөрлөө гэд энэ наадамд хандууд усан зөргсөн сэтгэлдээ алдарт уяачид малчтаас талархал илэрхийлье гэж хэлмээр байна. Сайхан мөсөө уралдаан амжилттай сайхан өндөрлж байна. Энэ арга хэмжээ бол маш сайхан уяачдын сэтгэл ханамжтай ийм сайхан маяг боллоо. Ингээд хамтран ажилд зохион байгуулсан нийт уяачид хамтран ажилласан нийт хүмүүстээс юуны баярлал талархснаа илэрхийлье. Энэ уралдаан маань бас Эрдэнэ сумд анх удаа болж байгаа онцлогтой. Дээр жил бид бол орон нутгийн ажилтны төлөвлөгөөнд тусгаж сумын морины шүтээний өндөрлөг сайхан өндөрлөгийн бүтээн байгуулалт ажил хийх юм гарааны ажил маань эхэлсэн явж байгаа маа. Энэний хүрээнд бол бид бас энэ сайхан морины бурхан хийж үтсэн өдрийн сайхан залж байна. Тэгээд одохгүйгээр бас сумынхаа өндөрлөгт хэсэгт бас морины хямрын шүтээний өндөрлөг буюу ийм сайхан өндөрлөгийг залж энэ бурханаа залах юм аа. Бурханы хажуугаар бид бас сумын алдартай гүйлгүүдийнхаа гүшөөг хийж босгож жаргалын 8 морины гүшөөг нээж хийж босгох юм зорилттой ажиллаж байна. Мөн одоо гүшөөнд 108 шаттай гэрэлтүүлэхтэй ийм сайхан зохицолборыг бид бол энэ хавартаа бас амжиж энэ зундаа амжиж хийж улсынхаа баярт бас энэ сайхан бэлэгтэй шипрестэй оролцоно гэж хэлсэн гэж зорж ажиллаж байгаа маа. Засхаас цуутай наадмын аттан дүүхийн хурсан гэгээ мөртэй дэвчээ юусын цагаан огондаа хэлсэн мордоо юусын чиний бидний хүчнүүд наадан чуулсан дэвчээ
Хэрэгтэй ордын дэргэд мэдээлэлч болдоо брэнд бүдүүхний имэжийг хамаагаад хадас төлөвлөгөө гаргасан чинь бадархаж сүлэн дэд бодож байна. За мөн аймгийн Морис Батой стадионы нэрэн чимбэр танайчсан мөн За энэ хөрхөм үзэгчтэй охиндын төмний их студийн уран бүтээлч хамт олон Говь Алтай аймгийн Эрдэнэ сумнаа зөвхөн байгуулагдсан засаг таны хурд 2019 Говь Алтай аймгийн өмнөд төсвийн хурдан мордын уралдааныг бүрэн ихээр нь бэлтэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Алтай нутгийн дэнгэр дор 90 унаг болгоно нь усаад өнцөж ардын дөрийн хөр зингэл наадамд айрыг дөрөнд хурдлага болтугай.